За манай Онтай подкастын шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд манай Онтай подкаст маань Vault Shangri-La Улаанбаатараас хүрдэг байгаа. Тэгээд бид бас гоё коктейлээр дайлж байна. Тэгээд за нэг танилцуулаад авах шаардлагагүйгээр оюуны ундраа property-гийн үүсгэн байгуулагч. За тэгээд Shark Tank-ийн Shark гэл явна те хэдүүлээ тэгээд ийм гоё хүндэт зоч ирсэн байна. Тэнүү Shark-та баярлалаа хүрэлцэн ирсэнд хүрэл авч. За баярлалаа. За тэгээд хэдүүлээ нэвтрүүлэг эхлэхээс өмнө нэг толгоч те. Тэгээд Vault-та баярлалаа. Бид гоё спешиал коктейлээр дайлж байгаа юм байна. Хэдүүлээ эхлэхээс өмнө үзэгчдээс нэг юм хүсмээр байна. Та хэдийн сэтгэл за тэгээд лайк болон subscribe гэдэг одоо бяцхан давчлуур дарахын үйлдэл маань бидэд маш их чухал байдаг. Яг тэгвэл олон том баг хамт олноос энэхүү подкаст нь бүтдэг учраас та бүхэн яг одоо subscribe яг одоо дараарай. Нэг юм арч share. Яг тийм share. Тэг өөрийнхөөс бодлоо хуваалцаарай. Тэгээд бид эцэс өнөөдөр энэ подкастыг аль болох гоё үр жимтэй байлгахыг хичээдэг. За тэгээд хэдлээ подкаст эхлэе те. Тэнүү Shark маань ойрын үед ямар ажлууд дээр их цагаа гаргаж ажиллаж байна? Ямар төслүүд дээр ажиллаж байна? За юутаж Антай подкаст урьж оролцож байгаа одоо. Тэгээд надаас тодорхой хэмжээний мэдээллийг сорж авах гэж байгаа хоёр дүүдээ. Тэгээ хоёр одоо том анкер, ирээдүйн анкерууд маш их баярлалаа. Ямар баярлалаа. Ойрын өдрүүдэд яг үнэндээ хэлэхэд бол төлхөө нийгмийн ажил хийж байна. Саяхан яг 8 жил би удирдах явж байгаа. Манай хамт олон удирдах явж байгаа оюутны сагсан бөмбөгийн лиг. Түрүү жилээс эхэлсэн хүүхдийн сагсан бөмбөгийн лиг. За дээрэс нь 30-аас дээш насны та бүгдэд одоо бид бүгдэд зориулсан амьдралын зөв хэв маягийг дадал бий болгохоор ингээд сагсан бөмбөгөөр ерөн залуучууд байна. Энэ нийгмийг соён гэрүүлэе гэдэг утгаараа бол сагсан бөмбөгийн лигийг, оюутны сагсан бөмбөгийн лигийг сая эхлүүлчихэд за 32 сургуулийн 49 багтаа ойролцоогоор 1000 гаруй тамирчинтай ийм жил хагас явагддаг юм. Одоо нийт Улаанбаатар хот болон Монгол улсад байгаа ихтэй сургуулиудын дундах одоо хичээлээс гадуурх тэмцээн оролцоо. За тэгээ аврага шалгаруулна. Одоо яг зүгээр NCAA гэдэг Америкийн байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан March Madness гэж болдог. Яг тэгэл галзуу 3 сар гэл ер нь нөгөө нэг хождоор явж идэг тийм нэг плей-офф тэгэл national ер нь үндэсний аврага шалгаруулдаг тийм. Одоо лиг эхлүүлчихэд явж байна. За одоо тун удахгүй хүүхдийн лиг гэдэг 10-17 насны хүүхдүүдийн дундах сагсан бөмбөгийн одоо тогтвортой хамгийн анхны за Монголда бүр хамгийн анхны хамгийн том гэж тооцогдох нийтдээ 63 багта 50 эрэгтэй баг 13 эмэгтэй багийн хооронд өрсөлдөө явагдана. Тэгэхээр хичээлээс гадуурх энэ нийгэмшлийг бий болгож байгаа юм хамгийн анхны Junior Club League гэдэг ийм тэмцээнийг одоо эхлүүлэх гэж байна. За энэ дээр нэмээд бол одоо 30-аас дээш насны залуучуудын одоо ажлынхаа хажуугаар зөв боловсон амьдралын хэв маягийг одоо зөв боловсон өнгөрүүлэх. Тэгээд дээрээс нь гэрүүлийн юм нэг 30-аас дээш насны хуучин сакс тоглодог байсан сонирхдаг ийм залуучуудын хооронд юм нэг саксын мөргийн бас нэг лигийг бас эхлүүлэх гэж байна. За энэ өөрөө ингээд харах юм бол ер нь бол яг зөв экосистем талаас нь бол яг нийгэм төсөөлж байгаа хүүхэд залуучууд эдэр үед гэдэг ингээд тэнгууд эдэр үеийнхэн аавндар нь ээжнэр нь энэ тоглож байгаа хүүхдүүд нь Junior Club League-д тоглож байдаг. Нэг ийм нэг экосистемтэй нийгмийн нэг тийм филантропи маягтай ажил хийгээд явж байна. Та өөрөө үүсгэн байгуулсан юм уу те? За энэ оюутны сагсан бөмбөгийн холбоо бол 30 жилийн түүхтэй. Анх бол одоо лиг гэдэг чинь бол оюутны сагсан бөмбөгөөс гаралтай. Тэгэхээр энэний удирдлага менежментийг нь аваад одоо 8-9 жил баг 10 жил болж байна. Тэгээд энийг бол одоо ингээд тогтвортойгоор ингээд авч явж байгаа. Энэ хүүхдийн лигийг бол миний үүсгэн байгуулсан Саясаас агшдт гэдэг. Саясаас агшдт гэдэг нэг вижнээ алсын яриагаа тодорхойлонгуудаа яагаад Саясаас агшдт бий болгож болохгүй гэж гэдэг үндсэн дээр хүүхдийн лигийг дээрээс нь 31-ийг эхлүүлээд. Ингээд хоёр төрлийн бас байгууллагатай ингээд үйл ажиллагаа явуулаад 50 гаруй хүний бүрэлдэхүүнтэй. Тэгээд нийтдээ оюутны лиг нь 400 гаруй тоглолттой, хүүхдийн лиг нь бас нэг 500 гаруй тоглолттой ингэж явдаг. Ийм л нэг тийм нэг экосистемийн нийгмийн нэг экосистемийн нэг хичээлээс гадуурх юм хөтөлбөрүүдийг нийгэм шиг хөтөлбөрүүдийг ингээд хүүхд залуучууд зориулаад ингээд явж байгаа. Яг зөв гол хүүхдийн лигийг хийсэн шалтгаан юу вэ гэхээр
оюутны лигийг хийгээ явуулсан. Ягаад чи оюутнуудад ер нь тэр нөгөө импактыг үзүүлж чадаагүй. Гэдэг нь болохоор энэ нөгөө боловсрал давхар дээрээс нь заалнах амжилт, заалнаас гадуурх амжилт гэдэг энэ хоёрыг ингээд салгаж ойлгох ёстой шүү гэдэг зүйлийг ингээд хөөд лекц уншаад ч юм уу те ингээд ухуулаа сурчлагаа хийгээсэн чинь яагаад ч ерөөсө болоогүй. Тэгээд би буцаад ер нь буцъя гэж бодоод яг нэг хүүхдийн хөгжлийн 10 наснаас эхэлдэг гэдэг үндсэн дээр ерөнхийдөө те их үе рүүгээ буцаж нэг алхаж ер нь тэр үе рүү фокуслохгүй болохгүй юм байна гэд тэгээ орсон. Тийм шалтгаантай. Санхүүжилт нь яаж явд юм бэ? За энэ амар гоё. Санхүүжилт нь бол яг зүгээр мэдээж өдөрт зүйлийн гишүүдээс, ерөнхийлөгчээс нэмэх нь яг нөгөө нэг одоо спортын одоо спонсоршип гэж ярьдэн шүү дээ. Тэргээр явж байгаа. Тэгэхээр одоо энэ жилийн манай одоо оюутны лигийг бол одоо Jam International Red Bull League гэж явж байгаа. Red Bull оюутны лиг. Өмнөх нь болохоор Капитрон оюутны лиг. Тэгэнгүүт голомт оюутны лиг гэх юм уу. Ингээ Монс оюутны лиг, Монс Фүүз оюутны лиг гэдэг. Ингээ ерөөсөө нөгөө нэг лигийн өөрийг нь нэр одоо нөгөө нэг тухайн брэндүүдээр нэрлэлчихэж байгаа. Тийм байна. Тэгэнгүүт сая нэг хууль гарсан. Бид нар нэлээд хичээсэн л дээ. Гой хууль гарч иж байгаа тийм. Энэ спортод хөрөнгө оруулж байгаа бол тухайн одоо шүү байгууллагын борлуулалтын 1%-ийг нь буцаа олголтоор авна. Татврын. Тэгэхээр бид нар тэрийг бол бас нэлээд хөөцөлдсөн. Тэгэхгүй бол энэ чинь нөгөө нэг манайх чинь орлын тийм шүү дээ. Биш байхгүй манайх чинь нөгөө нийгэм зориулсан энэ улсын хийх ёстой юмыг төрийн бас байгуулдаг гэдэг. Яг тийм асуудал. Тэгэхээр тэр их гоё болсон. Тэгэхээр бол энэ их гоё санагцсан нөгөө Teach for Mongolia гэдэг манайд орж ирсэн шүү дээ. Тэгэхэд ингээд нөгөө татврын юм нөгөө дэмжлэг үзүүлэхгүй болохоор ингээд сайн явжлахгүй байна гэд. Тэгсэн чинь сая яг энэ гарч ирээд ганцхан спорт биш ер нь л залуучуудыг нэг цагаа зөө өнгөрөх одоо цэцэрлэг төрөл хүртэл барих юм бол жишээлбэл компани татврын нийт татвараас нь 1%-ийг нь шууд ингээд бүтэн зарцуулах эрхийг өгч байгаа. Тэгвэл одоо яг энэ дээр шүү компаниуд бараг орж иж байгаа бах тийм. Яг ингэж санхүүжилтийнх одоо би нөгөө юг бодоод байгаа. Америкт оюутны лиг ингээд үзэхэд очиод нөгөө багийнхаа юг үзэхэж бүр амар юм болдог шүү. Номер 1 спорт байхгүй. Ингээд юу юм бэ шүү. Тийм. Бүтэн тоглолт ингээд суухгүй бүгд ингээд зогссон. Тэгээд нөгөө жоохон пими ууцсан оюутнууд ч бол тэнцтэй амар гоё идэх. Тэнгүүд яагаад манай Монголд яг энэ хэмжээнд ингээд хөгжихгүй байгаа юм болоо. Эсвэл орон нутаг руу одоо жишээлбэл байдаг их сургуулиуд руу тоглолтууд яг явдсан болоо. Нэг юм home team гэдэг ийм нэг юм бүр тий манай ч бас яг ийм нөгөө өөрийнхөө багийн дэмжигтэй бол амар юм итгэвтэй шүү дээ. Тэрийг хийсэн шүү дээ. Тий. Бид нар сая сүүлд Дорнгоо руу явж аялан тоглолт хийгээд оюутны лигийн 2 сургуулийн багийг аваад дээрэс нь оюутлогын камп руу бид нэр онгоцоор очиж оюутлогын одоо ажилч зориулж All Star game хийгээд. Nice. Тэгээ ингээд трендийг үүсгэж яваад байгаа байхгүй. Home away гэдэг. Тэгээ бүр одоо энэ жилийн энэ эх жилийн юун дээр болохоор дарахын эрдэнэ рүү вагоноор яваад шинэ залууд баригдсан болохоор тэнцээ ингээд энэ оюутан болох оюутан цагийн нөгөө дурсамжийг бий болгох ийм гоё байдаг гэдэг ингээд бас нэг тодорхой хэмжээгээр нэг боловсролыг түгэх гэдэг байгаа байхгүй. Тийм ээ. Тийм зүйлийг хийгээ явж байгаа. Давхар яг зүгээр түрүү миний хэлсэн голчтун гэдэг ийм хөшөөрөг үүсгээд голчтун чи өнөөдөр 2.5-аас дээш байж ижил сагсан өмгийнхэн баг тоглоно. Гэт ингэ хөшөөрөг хийгээд өгсөн. Тэгэхээр ерөөсө бид нар яадаг вэ гэхээр сургуулийн албаас нь бүх голчтөнгүүд нь бүгд ирээл за sorry чи тоглохгүй маа гэл надад сайжруулах хичээл явж. Гэх нэг тиймэрхүү одоо эхэлсэн гэсэн үг ээ тий. Энийг хийгээд бид нар чинь баг 5 жил шүү дээ. Шууд үр дүн гарч байгаа. Шууд үр дүн гараад голчтөнгүүд нь сайжрал эхэлж байгаа. Зүгээр нэг одоо сагсаа өгөөл гудамж мэтгэл явах биш. Хичээлээ хий нөхөр. Нэг иймэрхүү байдлаар ингээд баг угаар л ингээд энэ алга үр дүнгөө бол нэг дахиад нэг 5 жил 10 жилийн дараа өглөө. Powered by Mongolia Talent Network. We focus on you. Зөв энэс гадна оюуны ундраа группийг дуртахгүй байж болохгүй. Тэгээд та одоо бизнесийн салбарт бараг 20 гаруй жил яг өөр ажиллаа шүү дээ. Тэгээд өөрөө илүү энэ property чиглэлийг үүсгэн байгуулад ажилласан. Одоо Зайсан Hill, Prime Cineplex гэл одоо Camp Theatre гэл энэ бүх төслүүдийг санаачилж гарч ирсэн тийм. Энэ төслүүдийн талаар яриач. Яг бидний ингээд өсөж явахад бид нар ч нөгөө нэг удаа ацтал та. 2 системийн үйлдэлээр төрсөн. 80 дон 90 дон зах зээл гарч яхад дээрээс нь картын бараагаад зухыг нь айлт мэднэ.
А тэнгуү тэнцээ чинь нөгөө интернет өнгөж гарч байгаа суурь утас бий болж байгаа хаа тэгээд амар азтай нийгэм багт. А энэ аз завшаа нь юу байсан бэ гэхээр нөгөө бидэрт байхгүй их олон зүйл байсан. Энэ байхгүй их олон зүйлийг бий болгохын тулд юу их ёстой бэ гэсэн нэг тийм яагаад Монголд ийм зүйл байхгүй байгаа юм бэ гэдэг асуултуудыг дандаа өөрөөсөө асууж ирж байсан. Яагаад? Нөгөө жоох хүмүүс чи яагаад гэж асуудаг шүү. Тэрнтэй адилхан зүгээр өөрийнхөө учрыг юусоо ойлгохгүй яагаад? Яагаад энэ ч кино театр байж болохгүй байгаа. Яагаад одоо Швейцартай адилхан үгүй бол уулан дээр ч юм уу үгүй ландмарк гэдэг энэ зүйлийг Монголд яагаад байж болохгүй байгаа. Энэ нөгөө түүхэн дурсгалд газарт яагаад энэ хүмүүс нөгөө очиод боловсон ойлд тий визад орж гараад ингээд энэ явж яагаад болохгүй. Тэгээд хүн болгон зориулсан ийм соён гээрлийн ийм зүйлийг яагаад хийж болохгүй гэдэг энэ үндсэн тэр нэг гоё нэг вижн дээр гэх юм уу. Тэр нөгөө дутуу зүйлэн дээрээс бий болох гэж ингээд тэр энэ миний одоо нэг тэр харж ирсэн вижнүүд гарч ирсэн юм шиг. Тийм шиг энийг би сонсомоор байсан. Тэгээд хоёрт нь гэх юм бол мэдээч оюутан байсан. Залуу ингээл яг л залуу хүүхдүүдтэй адилхан ингээл өсч хөгжөөл явна те. Тэгээд хөгжиж явж байхдаа ер нь та өөрөө ийм төслүүдийг хийн гэж бодож ирсэн үү? Эсвэл за мэдээж тухайн үедээ бодоагүй байх гэж би одоо бодож чинь те. Ийм оюутан байх нөхцлүүдтэй ер нь юу бодож ирсэн бэ? Юу нь би ямар юм хийн гэж боддог байсан бэ те? Анх би яг архитектор болно гэд. За тэгээ архитектор болоод исэн чинь зурж чаддгүй. Гэтэ шугам зургандаа гайгүй. Тэгээд явцын дунд за эмч болт юм уу гэд. Ягаад чи ингэ сониуч зандаа хөтлөгдөд бисасын эмч болт юм бэ? Хүний бие эрэхтэй юу болоод идэв тэгээд. Тэгээд тухайн үеийн нөхцөл байдлаас чинь яг л энэ 2000-аад оны үе дээр ингээл улс төр эдийн засаг эн чинь тэгэл энэ эдийн засаг Монгол улс ингээл дэлхийн нийтийн хараанд өртөөл одоо шууд хөрөнгө оруулалт мөрөлт гэл ингээл бүх том төслүүд явуулаа. Тэнгүүд бодонгуудаа за ерөн бүр болохгүй бол ер нь бизнесмен ч юм уу үгүй бол одоо хуулийн мэргэжилтэй болт юм. Тэгэл тэр хугацаанд юу гэдэг манай тодорхой хэмжээний нөгөө нийгмийн ажил, улс төрийн ажил руу ингэж оронгууд нэрээ энэ чинь би чинь ер нь одоо ингээд өөрхийн нэр болон дээрээс legacy үгүй бол тодорхой хэмжээний улс орондоо одоо ямар нэгэн зүйлийг үлдээхийн тулд нэрээ үлдээхийн тулд би ч бас ягаад улс төр болж болохгүй гэж байна. Ингээд амар тийм хувьсчихсэн л да. Бусад оронд байгаа зүйл Монгол ягаад байхгүй байгаа гэдэг тэр ингээл өвчлөсөн байсан юм шиг. Тэр үедээ. Тэрнээс улбалаад ингээд амар хулын юмдыг бодоолоод эсэтгэлээд ерөөсөө ингээл төвлөрөхгүй. Тэгээ сүүлдээ би яг тэр төвлөрөхгүй асуудал олж мэдсэн л дээ. Тэгж байгаа жоо байж ярьж. Тийм зэрэгтэй. Тэр ихтэй амар ихний бодлоор нэлээд тийм шийдэмгийн юус те. Эхлээд нөгөө хүмүүс юу болох гээд байгаа вэ гэдгийг ойлгоогүй те. Зайсан дээр юм барина гэж байсан ингээл те. Бүр ингээд санаад төсөөл тийм санаад орох. Тэгсэн чинь одоо одоо сошиал ална шүү дээ. Тэр амар эхлээд ингээ хүмүүст их сонин санагдчихсан аа. Яг баригдаад эхэлж ойлгоод эхэлсэн л дээ тий. За энэ бол нөгөө сайжруулах гэж тий аялал жуулчлалыг гэсэн дэмжих гэж хийсэн юм байна гэдгийг хийсний дараа л одоо яг тэр яг ингээд яг өрөөгж өгч эхлэх байхгүй. Тий. Аялал жуулчд ингээд Монгол улс дээрээс нэг ялгаа Улаанбаатар хотод 2 юм уу 1 л он шүү дээ. Жуулчд. Нэг оногт нь бид нар ядаж нэг 3,000 2,000 долларыг татчих واخ хэрэгтэй хийнэж чад. Тийм байхгүй болчихдог. Хөдөө юу өрөх юм? Хөдөө нэг $100 хосолдоо өрүүлэх юм байхгүй. Харин тийм л имийг ерөөсөө нэг шууд хөрөнгө оруулалтыг тэр олж харж байгаа байхгүй. Тайлжуулчлаас. Оюун амьдрал property чи яг зүгээр барьдаг юутай юм уу те чиглэл нь яг би зүгээр юу харсан бэ гэхээр ерөөсөө construction management тэр real estate management руу явъя. А тэрэн дээрээс одоо бол ингээд ер нь нөгөө нэг pivot гэх юм уу нэг трендүүдээ өөрчлөөд болж игэл одоо концептыг нь гаргая, бизнесийг нь хөгжүүлье, боожүүлье. Тэгээд том зургаар нь хардаг тийм компани болъё гэдэг тийм өрөдөлтөй яваадах. Тийм. Тэнгөө чин одоо юу гэхээр нөгөө дээр суурилсан demand and supply гэдэг байгаа. Юу хүсэж байгаа тэр одоо big data-г нөгөөнгүүтээ match making-гүүтээ энэ бизнес өнөөдөр энэ ч хэрвээ үйл ажиллагаа явуулах юм бол амжилт олох болохгүй. Тэгэхгүй бид нар өнөөдөр дан ганц landlord байгаад чи мөнгө өгөлтөө гэдэг энэ бизнес нь явахгүй бол хэцүү байхгүй. Оруулах ямар шаардлага байхгүй. Тэр чинь тэр хүмүүсийн бас хөрөнгө мөнгө яваад шүү дээ. Тэд нар мөнгөтэй байж бид нар мөнгөтэй. Тэгэхээр ингээ хамтдаа мөнгөтэй байж хэдүүлээ бүгдөө мөнгөтэй гэдэг тийм угагдтууны нэг хүн мөнгөтэй байж болохгүй болчихдог байхгүй. Өнөөдөр бид бүхэн хамтдаа баяжиж хөгжиж чинээлэг байж ижил энэ улс орон шиг хөгжин бид нар хөгжиж байгаа байхгүй. Тэгээ дээрэс нь сэтгхүүний асуудал өөр юм руу асууж эхлэх гэдэг ингээд тийм зүйлийг амар наа чи ямар гоё концепт вэ? Зүгээр
түрээслэгч орж ирээд хөссөн хүнд өгчих биш. Яг энд ийм орж ирнэ гэдэг тодорхойлж юм байна те. тодорхойлж өгсөн. Одоо хийгээд эхэлсэн юм уу эсвэл Одоо яг ажиллаж байна. Яг юун дээр ажиллаж байгаа? Яг тэр бизнес дээр AI дээр суурилсан. Одоо яг юу гэдэг нь тодорхой хэмжээний дата одоо матчмейкинг тендер шиг гэсэн үг. Ерөөсөө тендер байхгүй. Тийм байна. Ааха. Бүр платформ үүснэ гэсэн үг шүү дээ. Платформ үүсэн гэхдээ тэр амар тийм том хөрөнгө Массив болдог шүү дээ. Зүгээр яг тухайн үе бид нар нөгөө нэг shift тэгэл өгүүлбэрүүдийг өгөөл тэгэл энэ дээр ийм байгаа юм байна. Болж болохгүй байна. Тэдэн хувьтай 90%, 70%, 60%. Нийцлэн тий. Тэгэхгүй болохоор одоо ингээд кам хүрээдэр гингүүдээ чи энэ төрөөсөн дор. Фейлчтэй хогноштэй гэдэг явж болохгүй байхгүй. Одоо тэрийг юусоо зогсох хэрэгтэй юм бэл. Болж игэл ингээд бие бинийгээ дэмжсэн нэг тийм win-win тий. Landlord гэж жоох муу нэртэй шүү дээ. Юу ч хийхгүй мөнгө аваад байдаг. Одоо энэ болонгод яг win-win. Энэ бол одоо ингээд яг тайминг болчиход байгаа байхгүй. Тийм байна. Очтой консультант. Окей. За би комментээр алж бодоо. Гэтэ энэ ийм бол Трамп одоо ингээд Америк буюу дэлхийн хамгийн хүчтэй орны ерөнхийлөгч болчихж байгаа шүү дээ, тий. Тэгсэн ч гэсэн л хон энэ well off ингээд боломжтой гэрүүлээс гарч ирсэн шүү дээ. Юу ч одоо ингээд одоо болтол тэр хүн ийм их юмыг хийчээд байхад хүлэмжшөрөхдөггүй одоо тодорхой хэмжээнд. Одоо Тэнэ ахын хувьд ч гэсэн тийм би бол байна гэж бодоод байгаа байхгүй. Та тэрийг одоо та ингээд яаж мундаг яваад яаж сайн явсан бүтэн кредит танд өгөхдөггүй. Тэрийг та fair гэж бодож байна. It's fair. Fair. It's fair. Ягаад тэгэхээр энэ өөрөө уусал байгаа зүйл. Тэр хүмүүс байхгүй байсан бол тэр хүмүүсийн одоо жишээл хөдөлмөрлсөн энэ хөдөлмөрийн одоо үр шимийг би хүртсэн. Тэрийг эдэлсэн. Би өнөөдөр яг үнэндээ хэлэхэд бол юу гэдэг үсч үзээгүй шүү дээ. Өлссөн гэж ярих юм бол тий. Асарлуугаа алгадуулах. Өнөөдөр би зовж үзэг. Над ямар ч зовлог үзэл. Намайг хайраар өсгсөн. Гэхдээ өнөөдөр хайраар өсгсөн энэ зүйлийг тэр байгаа дутуу байгаа зүйлээр өссөн байгаа тэр залуучууд хүүхдүүдэд яагаад би боломжийг бүрдүүлж чадахгүй гэж. Яагаад болохгүй гэж. Энэ байгаа надад байгаа боломжийг би өнөөдөр оюутны сагсан үгийн холбоо, хүүхдийн лиг 30 нэмэх гээд ингээ хийгээ явуулах. Энд чи өнөөдөр би ингээд юу гэдэг зүгээр нэг юм одоо далхбоо авчиж жирэнд нөгөөд үгүй бол ингээ авчиж юу гэдэг мөнгө төр өгөөд үгүй бол юу гэдэг машин тэрэг өгөөд ингээд би тийм зүйл би өгөх гэж хүсдэг. Би юу өгөхийг хүсдэг вэ гэхээр урт хугацаанд энэ хүүхдүүдэд өөрсдөд нь хинч булааж авч чадахгүй тэр нөгөө нэг энэ далд ухамсарт нь мэдлэг боловсрол болон дээрэс нь энэ багийн ажиллагаа дисциплин дээрэс нь энэ нөгөө нэг дурсамж joy гэдэг байгаа над жаргал гэдэг байгаа энэ зүйлийг би бүрдүүлж өгч. Энэ өөрөө миний ганц одоо өчүүхэн миний дээрэс нь бид нар ч гэсэн бас энэ дэр тухайн хэмжээгээр оролцох ёстой нэг энэ нийгэмдээ дээрэс нь энэ байгаа хүрээлэн буй орчиндөө оруулж байгаа нэг өчүүхэн хууль амьдчихэд. Тэгэхээр энэ бол өнөөдөр энийг харин би яаж боломж гэж хараад яаж илүү боломжгүй тэр байгаа энэ зүйлийг бий болгож өгөх гэдгийг л харж байгаа. Тэрнээс биш бол энэ бол яах вэ? Тэгээд 1000 удаа намайг бишээ гэд би 1000 удаа би бишээ гэж санах юм бол яг тий. Одгоо байхгүй. Тэгээ миний бол харсан үнсэг бол яг тийм. Тийм баярлалаа. Үндэ хэлэхэд баярлж байна. Гэхдээ би энийг ингээд баярлалаад өөрөө ганцаараа идээд уугаад явуудаж болохгүй. Би энийг яаж хамгийн зөв системтэйгээр яаж гоё ингэж philanthropy гэдэг байгаа тийм. Энэ нэг social responsibility гэр бас нэг биш болчих. Илүү нөгөө сэтгэлээсээ өөрийнхөө олж байгаа мөнгөийг яаж зарцуулж байгаа. Би тийм амар тийм баян задгалан өгөхгүй бол ингээд тасарсан амт биш шүү дээ. Тасарсан амт Монголоор зөндөө байгаа. Гэхдээ тэр тасарсан амтд өнөөдөр яг ийм зүйлийг ойлгоод хөрөнгө оруулах хэрэгтэй байхгүй. Тэднийг дөөрөлмөр байх. Яг энэ одоо энэ рүү би асуумаар байна л та. Энэ одоо менталити гэдэг шүү дээ. Одоо энэ бодол санааг яаж ингэж одоо агуулхад танд юу нөлөөлөв те? Аав чинь амар сайн ментор байв те? Эсвэл одоо сурсан найзууд чинь хүрээлж байгаа ийм одоо менталитиг сурах эсвэл өөрөө байна уу? Ер нь яг ийм менталитиг яаж суулгах хэвтэй. Одоо жишээлбэл яг ингээл сайн одоо хүчлэг гэр бүлээс гарсан тэгсэн мөртлөө танаас шал тэсрэг бодож байгаа олон залуучуудыг мэднэ. Тэгээд
тийм эсрэг тесрэг одоо өнцгүүд байхад одоо яаж энэ өнцгийг ингээд нийгмээ тэр чигтээ ингээд олуулаа хамтдаа гэдэг юм үзэхтэй болох вэ? Миний бодлоор яг хоо мэдээж эхлээд бол мэдээж яг хүмүүжил байх. За дээрэс нь амар нөгөө spiritual юм ярьчихгод чи яах гэж энэ улсын хурам төрсөн гэдэг ч юм уу. Чи яах гэж хүн болсон. Өөрөөсөө асуулга асууж шүү дээ. Би болохоор юуг өөрөөсөө асуусан гэхээр чи нэг л амьдрал. Тэгээ би ямар нэгэн байдлаар нэг амьдарч байгаа тохиолдолд энэ legacy гэдэг энэ нэрээ би яаж энэ улсдаа үлдээх вэ гэдэг зүйлийг бодсон. Тэр бодол өнөөдөр мэдээж ингээд би ч одоо яг ээж аавыгаа болон энэ гэр бүлийг ингээд босх үед нь босоод унах үед нь унаад яг л ялгаагаа үзэж байгаа шүү дээ. Гүн оролцоогүй. Гэхдээ би яг 30 гаруй жил бизнес явснаа яг 15 жилд нь оролцсон баг. Тэгэхээр бас тодорхой хэмжээний хөдөлгөлцсөн. Тэгэнгүүт би яг энэ дээр алдаа болгон муу зүйл биш юм байна. Мэдхгүй байх болгон бас муу зүйл биш юм байна. Мэдхгүй байхаа харин мэдж байгаа нь илүү юм байна. Тэгээд алдчаад алдаанаасаа суралцах нь хамгийн том одоо тодорхой хэмжээний надад өгж байгаа нөлөөлөл юм байна. Дээрэс нь яг ингээд нэг тийм шилжилтийн насны үедээ би Америк руу явсан. Тэнцээ ингээд бүх зүйл ингээд бүр яг ингээд бүх зүйл нүдэн дээр байсан. Яг кино шиг. Тэрийг хараад би ингээд шоконд ороод одоо нэг соёлын шок гэдэгтэй та нийгмийн шок, хэлний шок, нэг хэсэг ингээд усаар дүүрэл нэг хэл мэдэхгүй тэр яхаа ингээд нийгэмд тасахгүй тэгэл эн чинь ийм үг л юу үл ингээд ийм биш тийм биш гэл. Тэгэл яг энэ зүйл өнөөдөр ингээд тэнцээ намайг хай скул цагс тоглож явахт миний голчтун нэлээд өндөр байсан. Тэнгүү би яг хай скулын багт нь ороод тоглож байхад хамгийн супер тамирчин суугаад ахаар би гайхсан. Яагаад ингээд суугаад байгаа багшаа гэдэг найзаасаа асууад гэсэн чинь наа чи нөгөө голчтун байхгүй. Голчтун доогуурлахоор наа чи 1000 яагаад одоо тэг хараа сууж байгаа ч. Тэгэнгүүт чинь бас сони юм байна гэдэг ийм системээс бий болгоод байгаа юм. Тэгээд энэ нөгөө нэг алдаа болгон дээрээс нь ингээд харсан, үзсэн, мэдсэн, харьцуулсан, явсан энэ зүйл болгондоос нэг idea болгон дээрээс ингэж pop хийгээд ингээд үржүүлж боддог ингэж тесрэлт ингэж хийдэг юм нь өөрөө надад ингээд энэ зүйлийг ер нь байхгүй зүйлүүдийг ер нь бий болгоё гэсэн тийм нэг сэтгэлгээнүүд дээр л суулгаж улбаасан юм болоо. Тэгэхээр ингээ би харангууд хүүхдийг өөрөөр нь алдуулах хэрэгтэй байна. Хүүхдийг өөрөөр нь нэг сонголтыг хийх хэрэгтэй байна гэдэг дээр яг өөрөө ингээл яваад сонголтоо хийгээд ингээд ирдсэн чинь яг тэр зүйлөө ингээд ойлгоод ингээд тэгээд тэр нь өөрөө миний амар том бүр ингээд фантастикаар мөрөөдөл болоод хоёрчсан. Тэгээ энэ зүйл дээр л ингээд манай нөгөө оюутны лигийн ураач болохоор би биш бид. Хүүхдийн лигийг болохоор би биш бидний ирээдүг гэдэг. Тэгэхээр монголчууд ч багийн тоглогч биш байхгүй. Дандаа спортыг харангуй ч юуны ховчсон тий сингл хүний спортон дээр л багийн спортон дээр амжилт гаргадаг. Тийм хүмүүс болохоор тэгээ одоо багийн тоглолтын яаж бий болох уу гэдэг. Тийм зүйлийг ингээд хараад ингээд одоо ертөнцийг нэг өөрөөр жоо сонсон хараад эхэлсэн л дээ. Багийн спортон дээр амжилт гаргадаг гэдэг дээр одоо багийг санхүүжүүлэх хэмжээний одоо боломжууд нь байхгүй байдаг байсан болоод баг дээр амжилт гардаг юу? Эсвэл монголчууд өөрсдөө яг юм характерийн хувьд багаараа байж чаддаг хүмүүс үү? Яг зүгээр нэг миний зүгээр анзаарсан зүйл бол харизмын хувьд ч тэр. Өөрөө бид нар чинь анханасаа л нөгөө спорт өөрөө нөгөө бүхий спорт тий. За дээрэс нь уламжлалаад байгаа нэг тиймэрхүү. Тэгээ дээрэс нь бас характер бол нөлөөлж байгаа. Гэхдээ одоо бол тодорхой хэмжээ цаг хугацаагаар бол яг энэ бол өөрчлөгдөх байх хэрэгтэй гэж хараад байгаа. Ягаад тэр Монгол улс чинь болохоор бараг дийлэнх спорт усаа 32% нь цагсыг үзэж байгаа байхгүй. Багийн спорт. Тэгээд багийн спортоор хичээлж байгаа хүмүүс зөндөө болж байгаа учраас ингээл боожод явах. Ерөөс цаг хугацааны асуудал. Бид нар чинь өнөөдөр socialist-аас free market руу шилдэг эдийн засаг руу одоо хувираад одоо 34 жил болж шүү дээ. Тэгэхээр одоо суурьшны бүсдэг. Дандаа нөгөө ингээд гарцсан байсан гэдэг. Газар амьдарч байгаа гэдэг. Хашаа барайл таа. Тэгээд хүмүүстэй нийлхэр хашаа барайл эхэлдэг тийм. Тийм ингээд хашаа шүү дээ. Тэгэхээр тэр бол цаг хугацааны асуудал. Юу жоохон өөр сэдвээр Prime Cineplex-ыг та яг өөрөө хариуцж оруулж ижсэн үү? Тэгсэн.
нэг яг зүгээр нэг юм ихээр нэг юм ингээд бий болонгууд заавал нэг юм дутагдаад байдаг. Нөгөө монголч нь тэр болон бүх юм байхгүй. Тэгэхээр тэр болон бүх юм байхгүй юмыг очиод яриад ингээд дийл хийгээд явах гэхээр болдгоо. Тэгээ монголчууд ч нөгөө хамтарч чаддаг болсон тий. Тэгээд тэр хамтралыг баг яждаг. Тий хамтарч чадахгүй тэгээд энэ бизнесийн нөгөө одоо юу гэдэг боожолт гэх юм уу бизнесийн нөгөө харж байгаа үнс ухтгун соёл тэр нь өөрөө ингээд яг тогтоогүй одоо хүртэл. Ажилчид нь ч тэр ажлын байр олгож байгаа ч тэр тогтоогүй. Тэгээ яг тэрийг л ингээд яг тэрний үндсэн дээр бол би яг зөв 4DX гэдэг байгаа шүү дээ. 3D гэдэг бид тэр кино бодог 4DX ч болохоор салхилна, ус гарна яа ингээд хөдөлнө гэл тэрийг ингээд интернет ухаж байхдаа ингээд амар судалгаа хийдэг гэсэн. Яаж энэ барилгыг дүүргэх вэ? Яаж юу болох вэ? Концепт давхар булан болгоорно. Тэгэл би өдөр болгон судалгаа хийж байгаа л яг нэг 4DX гэдэг CG Entertainment-ийн нөхдүүд рүү очиод бичээл. Тэгэл тэрнээс улбалаа кино театр хийгээр болоо. Тэгээ кино театр хийгээл одоо тэгэл энэ ер нь кино театруудаар ажиллаад явж байгаа тийм. Юу гаднаас кино оруулж ирэхэд яаж оруулж ирд юм бэ? Энэ дистрибьютортэй. Тэгэхээр кино театр юм уу? Скол үзэлтээр байд юм уу? Тий, худалдаж авна. Худалдаж авна. Дээрээс нь дэнчингээ тавина. Дэнчингэд нь болохоор яг зүгээр тэр дистрибьютор ч юм болохоор 2 3 дистрибьютор Монголд байгаа шүү дээ. Bloomsbury тэгээд өөр юу ч хэлээ. Тэгээд тэднэр лөө тодорхой хэмжээний иймэрхүү хэмжээний орлоготой болно гэд 50%-ийг нь нөгөө кино дистрибьютор гэдэг компаниуд өгнө. 50% бид нар өөрсдөө авна гэдэг. Ерөөсөө 50. Энэ нь бол зүгээр л нэг entertainment нэг тийм зөв хүмүүсийн одоо хөлийн уурсгалыг нэмэглэлт юм бизнес. Тэрнээс сүртэй супер орлоготой ч юм уу амар бизнес юм баг тий. Ингээд цогцороо all in one яг байж байх хэрэгтэй нэг юм байл л тий. Америкийн тэрд бол нөгөө идэх юмнасаа олт юм байна гэж би болоод байна шүү дээ. Тий. Ер нь идэх юм байгаа. Манад их боломж байдаг юм шиг. Одоо нэг попкорн ч 3000. Тий. Жижиг. Америк кино театраар тэгээд мөнгө олж байгаа юу? Америкийн кино театр ч олддог байдгүй тийм мэдээж. Гэхдээ би $30 кино үзчих шүү дээ. Аха. $25-аас $35. Тийм. Тэгэхээр ч бас манайх ч жишээ 8,000 $12,000 амар ялгаа яа. Тий, тэгэхээр тэр бол яг залуу улс болохоор л манай одоо улсын дундаж залуу нас чинь 27.1 байхгүй юу? Залуу улс гэдэг чинь өнөөдөр илүү их юм эдэн уун хэрэглэн зөндөө их өснө дахиад өснө. Гэхдээ энэ бол одоо алга болно шүү дээ. Тэгэхээр бид нар одоо л хичээхгүй бол ер нь цаг хугацаа бол бид нар орхиод явдаг. Саяны нөгөө 50 хуваал гэдэг дээр би ингээ нэлээд подкаст хийжсэн нэг юм кино хийдэг ч юм уу. Студид ч юм уу нөгөө жүжигч ч юм уу орж ирээд ярахаараа дандаа бид нар ингээ бүх юмаа хийгээд тэгээ кино театрт 50% авчдаг гэд нэг юм ярьж байгаа өнцгөн жоох юм. Тийм тий. Нэг юм landlord руу ярьж байгаа тий. Ингээд тэгээд ерөөсөө би нөгөө талаас нь яг ингээд ийм болохоор ингээд юм а гэдэг талыг хийжсэн шүү. Тэг ингээд бараг ингээд үдсээр байгаа бараг нэрээ одоо хөрх юм уу? Энэ хэд маань гээл те. Тэгээ нөгөө ярьж байгаа үнс нь яг тэгээд бид нэр ерөөсөө юм олдгоо те ингээд 3 тэрбумаар юм хийхэд тэрбум 500 гээл явчихдаг. Ингээд яг ингээд тэгэл үлдснээр нь бид зарлаа нөхтэй. Тэгвэл таны хувьд яг бизнес талаасаа одоо ингээд таач гэсэн ярьж бид нэг мөнгө тэгээ кино театраар мөнгө олох биш зүгээр л нөгөө трафик татах дээр байдаг гэж байгаа бол яг энэ яг вин юм байхгүй юу? Кино байхгүй байсан бол кино театр доош орлого буур. Тийм. Кино байгаад гэхдээ кинон амжилттай кино байх юм бол бид нар бас happy. Тэгэнгүүт кино театр байхгүй байсан бол кино гаргахгүй шүү хүмүүс. Кино байхгүй байсан бол бид нар кино театр хийхгүй. Тэгэхээр ингээд энэ хоёр ч нөгөө нэг хоёр гар байхгүй юу? Хоёр талаасаа ингээд бивэнтэйгээ талгаад ашиж байгаа дуршилдаг хоёр нь бизнесч тарж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ өөрөө яалчгүй ингээд бизнесийн алтан зарчим болчихдог. Хин гэхгүйгээр. Тэгж л урагшлна. Нэг хамгийн том фактор бол тэр кино өнөөдөр супер байх юм бол супер борлуулалттай. Тэгэхээр кино болоогүй байна л гэсэн үг. Болохгүй байна л гэсэн үг. 3 сар тэр кино байсан уу? Байгаагүй бол хэцүү юм байна. 6 сар байсан уу? Байгаагүй бол хэцүү юм байна. Байсан бол мундаг юм байна. Яг тэр эрэлт байгаа байхгүй. Эрэлт байхгүй юм уу? Байхгүй зүгээр хинж үзэхгүй тэр заалч ингээд 180 хүний судалтай заалыг
бид нар ингээд 2 хүн үзэх гэж тэр том нэлэгцийг асаага, тэр проекторыг асаага, тэр цахилгаан улааны мөнгийг ингээд тэнцээ байгаа хүмүүсийг ажилуулна гэдэг чинь хэцүү байхгүй. Тэр чинь нөгөө кино театрын хамгийн том зовлон. Кино театр хязгаарч 20-оос дээшээ бараг 23-оос дээшээ хувийн дүүргэлттэй байдаг байхгүй. Тийм ер нь тий. Тэгэхээр чи ингээд 180 хүний суулд хийчихэд Тийм ээ. тэнцээ аваачаад яг үндсэндээ нэг 10 хүн суулгаад байвал бид нар чинь тэгээд худалдаад авсан юм чинь оруулахаас өрөө байхгүй. Өдөр үздэг хүн ер нь байд юм болов шүү бодоод байдаг шүү. Очигод ингээ өдрийн цаг байгаа тий. Тийм. Өдрийн 3 цаг. 23 US дэш дүрдгүү гэсэн Тэр үү? хэцүү шүү. Вау. Гоё даа тий. Тэнүү Shark community based хүн ер нь бол би ингээд сая одоо профайлын ер нь мэдж чад. Тэгэд одоо Harvard Executive Education хийсэн. За тэгээд NSED гэдээ бас айгуу том Францын үндэслэлтэй сургуулиуд байгаа. Тэн дээрээс Executive Education хийсэн те. Тэр программын талаар яриач. Хизээ энэ хөтөлбөрүүд рүү ер нь яв. Хоёулаа Executive Education байсан юм уу? Аха. Яагаад тэр хоёрыг хоёуланг нь хийж байгаа? Би яг 23 онд явсан баха. 22 онд би өөртөө яг нэг зорилго тавиад 23 оныг би яг өөрийнхөө нэг тийм мэдлэг боловсрол руу хөрөн оруулсан, чиглэсэн жил болгоё гэд. Тэгээд Harvard Executive Program дээр 100 гаруй топ гэсэн real estate хийдэг одоо үүсгэн байгуулагчид нэг танхим цуглаад 16 кейсэн дээр ном хаялцдаг. Супер. Ном сурдаг биш шүү. Ном хаялцдаг. Ингээд бодны шашин ч юм уу ингээд энэ хөтөж ном хаялцдаг гэж ярина те. Тэгээд өнөөдөр хизэж буруу зүйл гэж байхгүй. Зөв гэж байхгүй. Хамгийн мундаг хамгийн experienceтэй тэр хүмүүстэй ингээд ном хаялцаж өөрийнхөө санаануудыг уралдуулдаг. Өөрийнхөө перспектив гэдэг уралдуулж тэнцээ профессор өнөөдөр тэр болгоныг бүгдийг ингэж бичиж яваад 2 3 4 5 нь ингэж хийж яагаад ингэдэг. За одоо энэ дээр та нар боддоо гэдэг. Ингэж ингээд 16 кейсэн дээр ном хаялцаж ингэж дэлхийн бүх real estate-ийн бүх бизнесийн томчуудтай хамт тэдний үзэл бодыг сонсож тэрэн дээрээс яагаад би нэг бодоогүй юм бол гэж боддог. Тань зөндөө тийм гарч ирсэн үү те. Яагаад би энийг яагаад энэ талаас нь хараагүй юм бэ? Болоогүй л энэ таг. Тэгэл энэ өөрөө амар том насан туршдаа суралцах хэрэгтэй байна. Lifelong learning гэдэг ингээд зүгээр л насан туршдаа суралцах юм бид нар. Энэ зүйлийг сурсан. Дээрээс нь Harvard гэдэг ингээд том сургалтын систем байгаа. Case by case. Яг тэр кейсэн дээр тулгуурлаж байгаа бодит амьдралын кейсүүдийг тэр хүнийг нь гинт оруулж байна. Амроос. Одоо миний талаар кейс хийлээ гэж бодоход би яг тэр заалан дотор ингээд сууж байгаа л мэдэхгүй шүү дээ. За энэ миний кейс хийсэн босч ирэл. Тэгээд тэнчэнээс асуухал. Тэгээд тэнчэнээс ингээд нэг кейс хийсэн. Би тэрний нөгөө юуг нь нэрийг нь мартчихлаа. Гэхдээ situational arrogance гэдэг тухайн үеийн бардамнал гэдэг нэг юм амар том зүйлийг тийжээс сурсан. Юу вэ гэхээр хүн өнгөрсөн амжилтаа одоо болон ирээдүйн амжилтанд хүрэн гаргана гэж тооцоолоод тухайн үеийн бардамнал үүсгээд тэг буруу шийдвэр гаргадаг. Тим кейсийг үзсэн. Target Apple-д ажиллаж исэн супер болгосон тэр CEO-ийг миний одоо Sears илүү юу нэг TJ Maxx нэг American Department Store байхгүй. Тэрийг марчиж. Тэгээд тэр нөхөр яасан бэхээр өөрийнх нь 50 сая доллар одоо хөрөнгө оруулагчдын тэр мөнгийг бүтэн ерөөсөө ажилтнтай хамт олон сонсохгүй. Би л угаасаа тэр үедээ угаасаа алсан юм чинь би амжилттай байсан юм чинь би угаасаа амжилт гарна гэдэг. Тухайн үеийн бардамлаараа бүх шийдвэрөө гаргаад фейлдсэн. Тэгээд бараг дампуурсан. Тэгсэн яг тэрийг ингээ харж арангууд өнгөрсөн үеийн 1000 өнөөдөр чи амжилттай байгаад ирээдүйд чи өнөөдөр амжилттай байна гэсэн үг шүү. Энэ амжилтыг бий болгохын тулд чи өнөөдөр бодлоо зэгцлээд хийх ёстой. Execution dopamine бий болгох ёстой. Бодол яваад бол чиний бодож байгаа юм чи хийж шүү дээ.
Чи газар удаг байхгүй. IDS бүр хар мянга байгаа. Яг адилхан бодож байгаа хүмүүс байгаа. Өнөөдөр successful people дээрээс normal people-ыг юугаар нь ялах вэ гэхээр бид нар угаасаа л юу гэдэг нь тодорхой successful амар том тэргүүтүүд бол яг л ялгаагүй өдөртөө хожигддаг, хоцордог, үгүй бол алдаа гаргадаг тий. Бүгд perfect биш шүү дээ. Тэдний зүгээр одоо юу гэдэг юм байгаа тодорхой хэмжээний хийж байгаа үүсгэж байгаа нэг харьцангуй арай өөр юм нь бол тэд нар хийгээд байгаа. Хийгээд байгаатай л өөр байгаа. Бодоогүй бодсон зүйлээ хэрэгжүүлээд байгаа. One step ингээд нэг алхаад байгаа байхгүй. Тэр нь өөрөө нөгөө success factor юм боловч хараад байгаа шин. Тийм байна. Тэнгүүд өнгөрсөн үеийн success is not ирээдүйн success. Гэтэ энэ дэр ийм биш юм уу? Өнгөрсөн үеийн success-ууд ингээд чамааг бас тодорхой хэмжээнд хэлж өгнө үстэй. Тэ? Би ингээд тодорхой хэмжээнд хичээл зүтгэл гаргаад ийм юмыг би бодож чаддсан юм аа. Одон талаас нь харуулж чаддсан юм аа гэсэн бас тодорхой одоо үзүүлэлтүүд мөн мэстэй гэж зүгээр асуусан миний зүгээр дотор ингээд зүгээр аргумент л үүслэлтэй тий. Мэдээж яг бүх хойдлын үе чинь чамайг тодтохгүй л тий. Тэгээ ирээдүйд амжилттай байна гэхдээ амжилттай байхыг чинь бас илэрхийлэл биш үү? Чи өнгөрсөн үед амжилттай байгаад гэхдээ ирээдүйдээ амжилттай ахиулж чадаагүй ч юм уу амжилт банкрот болсон компани зөндөө байгаа шүү дээ. Ягаад л тэгэхээр чи ингээд өнгөрсөн үе одоо ирээдүйн үе чинь өнгөрсөн үетэйгээ адилхан биш үү? Биш өөр тий. Тайм гэдэг чинь өнөөдөр хувьсан өөрчлөлтөд байна шүү дээ. Өнөөдөр бидний нас, зүс, царай, хүсэж байгаа зүйл, хүсэмж, за дээрээс нь нэг итгэл үнэмшил чинь өөрчлөгдөд байна шүү дээ. Яг итгэл үнэмшилтээр ярих юм бол амар философикал тал руугаа ярьж байгаа байхгүй биш. Юу гэдэг миний одоо 2000-ад оны байсан итгэл үнэмшил өөр шүү дээ. Одоогоос. Би ингээд супер agile, супер уян хатан, flexible тэгээд амар тийм open minded, амар тийм задгаан сэтгэгтэй ингээд хайрсаас гадуур сэтгэгтэй байж би өнөөдөр тодорхой хэмжээгээр оршин тогтноод байгаа. Гэдэг юм. Тэгэхээр хэдүүлээ яаж одоо энэ нөгөө нийгэмдээ оршин одоогийн нийгэмдэр оршин тогтнох уу гэдгийг бодох. Чиний үед ийм байгаагүй, манай хэдүүлгийн ээж амдаж байгаад тийм. Танаа үед бид тэгээгүй ястаа та нараас цамаа мамаа гэдэг. Харин тийм ээ өөр л тэгээ тэр зүйлийг өнөөдөр ээж аваа хөтлөөд бид нар өнөөдөр ээж автаа харин тэр одоо үеийн боловсролыг бид нар зааж өгсөд. Бүр. Ягаад гэвэл биднийг чинь хүмүүжүүлээд өсгөөд хайрлаад хамгаалаад ингээ явцсан. Тэгээ бид нар бий болцсон. Одоо бид нар сурсан мэдсэн зүйлээ ээж автаа харин өгсөд. Тэгжи тэр хүмүүсийг нөгөө хөгшрүүлэхгүй байна. Тархины одоо жишээлбэл тархины үйл ажиллагаагийн сайхан ажилуулах хэрэгтэй болчоор ингээд энэ нөхцөл байдал дээр ийм байгаа шүү ээж аава ингэдэж шүү тренд чи ийм болоод байгаа шүү та ядаж альсгүй easy өмсөлтөө үгүй бол new balance өмсөлтөө тийм. Үгүй юмсч яад энэ амар гоё тренд болчихсон. Ягаад тэгэхээр эн чинь хуучны таны нөгөө нэг шаруудын өмсөлтөө гэсэн дайдын шүүс шүү дээ тийм. Аав нарын гуталчтай new balance. Тэгсэн чинь одоо ингээд хийт болцсон. Тийм. Залуучууд өмсөж. Тэгэхээр ингээд тэр ээж аав нарыг хэдүүлээ ингээд татаж аваад соёлжуулаад нийгэмшүүлээд залууж болох хэрэгтэй байл. Тэр бидний амар том үүрэг болчихлоо юу та. Үүрэг биш. Тэр үешдээ бидний буцаага тэр хүмүүсийн ачийг нь хариулж тодорхой хэмжээгээр. Ачиг нь 100% хариулж чадахгүй ч гэсэн тодорхой хэмжээгээр бид нар ингээд нөлөө үзүүлээд байгаа. Уцаа чадахгүй байна гэдэг тэр ядаж орлоо. Эгээд өгчөөчэй гэдэг. Та ядаж та нэг зүйлийг амар анзаарч байгаа. Ерөөсөө ээж аавынхаа яг нэг тухайн моментын дээр хөвширч байгааг харчихсан байхгүй. Би бүр амар даун болоод яа юу вэ баг чил хараагүйсэн. Тэгээд би бүр ингээд заацсан. Хэвээ би заавалчгүй ингээд нийгэмшүүлээд ингээд сэтгэлийн одоо тийм өгөө давхар ингээд та болоогүй шүү дээ аваа ээжээд юу яриад одоо энийг өмсөж тэгээж ингээд хэрэгэл ингээд альсгүй тэг ин чи ийм штэ гэдэг ингээд ChatGPT хүртэл би хэрэглүүлж ингэж асуудаа та хэрвээ мэдгүй одоо тийм мэдгүй юм зин байх юм бол энэ юм бэ яасан бэ үгүй бол нөгөө нэг тест report ингээд яг л нөгөө амьдрал дээр хэрэгжиж байгаа нөгөө medical test мистиг нь ChatGPT руу шууд шидэнгүүтээ тэнчэнээс за монголоор илүү нэг хийлгээд тайлбарлаад өгч. Тэр чинь над миний хэрэг байхгүй ашлаад байгаа. Тэгэхээр чи хөөрхөн идэрч бас баярлалаа ингээд. Тийм. Айгуу гоё experience аваалцсан тий. Нэрээ тийм үү. Тэ бас тэр ирээдүйд бас ирээдүй өөрчлөгдөж байгаа open mindтэй бай гэдэг л одоо mentality биш тий. Ер нь чи түрүүн хамгийн эхлээл хэлчихсэн тий. Сураг мэдхгүйгээ мэдж гинэ гэдэг чинь амар том алхам байгаа байхгүй тий. Гэдгийг мэдчихлээ гэдэг чинь амар nice байгаа байхгүй тий. Тэгсэн мөртлөө мэддэм бэжж тэгээ мэдтгүү хүмүүс зөндөө байдаг шүү дээ. Хичээд идэг. Аа. Одоо ингээд
одоо амар олуулаа ингээд сууж байгаа л ингээд сайхан мэдэхгүй юм биш амар пам ингээд гэдэг хүн байна. Зөндөөд шүү дээ. Тэгэхээр ингээд за тэгээд ярьж л гэдэг гэж бодлоо тий. Тэгэхээр ингээд амар олон мэдтгүү маш их олон улс төрчд байгаа шүү дээ. Ялангуяа амныхан зургоор ярьдаг, дээрээс нь цээжнийхэн бангаар хүрдэг гэдэг юм амар муухай үйлч тий. Тэгтээ хажуугаар нь болохоор мэдтгээ бас давхар мэдтгүү. Гэхдээ мэддэг ч хүмүүс байгаа. Тий. Тэгмээ тэр хүмүүс чинь мэддэм байж. Гэтэ ингээд жоохон ингээд low key гэдэг ингээд жоохон даруухан байдаг ч. Тийм хүмүүс амар зөнтэй. Тэгээд шүү дээ. Юм мэдэхгүй хүн бүгдийг мэддэг гэж бодоод юм мэддэг хүн юу ч мэддэггүй гэж боддог гэдэг нэг юу зүгээр харж тэг би одоо тэрийг амар ойлгоод байгаа ингээд. Окей. Тэг яг түрүүний л яг нэг өрөөнд ороо суухад те тэр өрөөнд хамгийн чимээгүй сууж байгаа хамгийн аюултай гэдэг. Тэг яг дараа нь ингээд бодохоор хамгийн стратегч хүн тэнд байгаа. Тэс нөгөө орилол яадаг те. Тэгсэж ч юм бол юуч бодохгүй хэвчтэй. Бодохгүй. Тэгэнгүүт яг үндсэн ингээд анзаараад байгаа гот бид нэр өнөөдөр яг юу гэдэг мэдхгүй ч болно шүү дээ. Одоо би мэдхгүй юм байна наас идвч. Тэгээ хэлж чаддаг байх хэрэгтэй. Тэгээд мэдхгүй юм байна гэдгээ мэдчихвэл амар гой кайф аваад тэгээ мэдхийн төлөө зорино үстэй. Хүн чинь. Мэдхгүй ээж гээд ингээд өөрийгөө хураадаж болохгүй байхгүй. Тэгэхээр ингээд нөгөө нэг өөртөө итгэлгүй байдал нөгөө insecurity асуудал байгаа даа. Тийм. Тэгээд дээрэс нь одоо юу гэдэг за би одоо энэ сэдвийг надаар мэдэхгүй гэж би шууд хэлнэ. Ингээд мэдэхгүй юм чи мэдэхгүй л гэж хэлнэ. Тэгэхээр мэдхийн төлөө жоон сурчий мэдээ. Бүх юм нээлттэй байгаа шүү дээ. Мэдэлтэй хүн биш мэдээлэлтэй хүн ч одоо тийм шүү дээ. илүү болчиход шүү дээ. Nice. Саний гоё юм байна. Harvard-ийн юм шиг гоё. Амар супер. Тэрээс шаад супер. Powered by Mongolia Talent Network. We focus on you. Тэгээ community үүсгэж мэдээж үүсгэсэн байна. Би тэрийг тийм асуух зорилготой анхнаасаа нэг асуусан. Тэгэхээр энэ community Harvard community хэр үлддэг юм бэ те? Та тэгээс хэрлээ шүү дээ те. Top 100 the real estate owner те real estate realtor чи Бээжин гэхэлэр чинь. Үнэхээр л итгэмээргүй одоо дурсамж энэ жил эх жил би дахиад явна. Ер нь яг ингээд байнгын яваад тэгээд alumni статустай болдог. Тийм. Зөв. Тийм. Тэгэхээр энэ зүйл дээр networking нөгөө 100 төгрөгтэй байснаас 100 найстай бай гэдэг тэр үгний чинь хамгийн том бараг ухтун энэ дээр гарч ирж байна. Одоо байнгын холбоот бид нар байнгын групптэй. Сектор одоо буцаагаад нийлэх үү, яах уу, юу хүү, чамд юу болж ин яаж ин туслах уу? Ингээд зовлон үтсэн хүмүүс мэдээд байна. Ингээд адилхан зовлонтой хүмүүс бие биенийхэн зовлон дээр зөвлөгөө өгдөг. Ойлгодог. Тэгээд дээрэс нь би одоо нэг өөрийнхөө амьдралын талаарх ингээл family business яасан ups and down ингээл бүх зүйлийг ингээл ярихад тэр өрнөөс юу ч гардаггүй. Тим ингээд этиктэй. Тэгээ тим этиктэй байгаад тэрийг чинь ойлгоод тэрэн дээр чинь комент хийлээд ингээд үлддэг ингээд 100 зөвлөгтэй гадалтай. Тэр community үнэхээр супер. Тийм байна. Тийм. Та одоо гадагшаа тэр хэдтэй бизнес центр хийх юм эхлүүлж байгаа юу? Яг бодож байгаа. Гэхдээ нэг яг networking-ийн нэг юм зүйл нь юу гэхээр ингээд хүн болгонтой бизнес хийгээд байж бас болохгүй. Хүн болгонтой найзаад байж бас болохгүй гэдэг чинь. Тэгэхээр ингээд найзаараа үлдээх хүү бизнес партнераа болгож үлдээж муудалц ч юм уугүй бол ингэж баундрыгаа давах уу. Тэгэхээр ингээд энэ зүйлийг ингээд тодорхой хэмжээний цаг үеийн моментын таймингийг таарж ижил хүн хийх хэрэгтэй юм бэл. Тэгэхгүй ингээд би л нэг одоо санхүүгийн боломжгүй улсаас гаралтай би нөгөө хөгжиж буй орн гэж би хэлэх дурггүй. Developing орн гэж хэлэх дурггүй. Санхүүгийн чадамжгүй зохион байгуулалтгүй улс ихгүй манайх. Тэрнээс бид нар чинь тийм яаха ядцсан тийм одоо хөгжлийн ямар нэгэн одоо тийм асуудалтай улс шүү байхгүй юу? Тэ зүгээр л тэр менежмент хийж чадаагүй улс. Тэгээд ийм ээлээ тийм ээлдэ гэдэг нэг тийм нэг одоо юм үзээгүй юм шиг зан гаргаад ч болохгүй болчихсон. Тэгэхээр хэрвээ дуртай болно шүү. Нээлттэй шүү гэд.
Тэгээ өөрсдөр нь тэр сонирхлыг нэг Тийм. өдөөж өгч гаргаж өгч. Тэрэндээс за ингэж хийгээсээ л үтгэр. Гэхдээ яг зүгээр одоо бол миний нэг 2 3 шинээр эхлүүлэх гэж байгаа юмуд бол яг чинээс гаралтай байгаа. Тэр холбооноос гаралтай юм бол зөндөө байгаа. Энд чинь нөгөө нэг хүүс хүү байгаа байхгүй. Нөгөө нэг хамгийн нууцнд энэ цугулцсан. Тэр одууд биш нөгөө одуудыг өдөрдөг нөхдөлжнээс өнгөрсөн. Тийм шүү. Яг тийм байна. Тэгэхээр Майндууд. Тийм. Яг нөгөө майндууд нь, брейнүүд нь. Network болгон заавал бизнес партнер болох шаардлага. Амар энгийн мөртлөө их гоё. Баярлалаа. Бид нар ерөөсөө ингээд яг Монгол гээд үлэн байж байхгүй. Тийм. Let them be. Ингээд байж л нэг л найзар чи ингээд 1 жил байг 2 жил байг л дээ. Энэ ямар тууштай найз вэ гэл урил та. Сайхан нутаг усаа сурнаа танилцуулдаг. Тэгээ соёлоо танилцуул та. Тэгээд тэрний дараагаа юу хүсэж чинь цаг уусанд гаргаж ирнэ шүү дээ. Яг. Тэр зүйлийг маш сайн ойлгосон. Тэмшэрх та одоо оюутнууд болон яг шинэ залуу үеийнхэнтэй ойрхон ажиллаж байгаа. За тэгэд айгүй их юм ажилтдаг л байлгүй те. Та сайн ингэ хэллээ шүү дээ. Бас ингэ сагт тоглож хатан тэр аз шаргалыг мэдэрч байгаа би хараад би хүртэл яг ингэ адилхан эмоушн мэдрэлтэй. Тэгэд асуух гэж байгаа юм болохоор тухайн залуучууд маань ер нь ямар шоу ур чадвар дээр амар сайн байна те. Шинээр гарч ирж байгаа залуучууд өөр ямар ур чадварууд дээр илүүс анхааруул ирээдүйд нь хэрэгтэй юм бол гэж та бодож байна. 2005 оныхан байна уу? Гог янз янз. Тэгээ янз янз байгаа. Тэг яг хүүхдийн лиг дээр бол бүр жоом. тийм бүр жоом болоод явчихна. Евро оюутнууд дээр бол одоо 18-аас тийшээгээ 21-2 руу явчихж байгаа гэл. Тэг яг 10-аас 21-22 хүртэл явж байгаа байхгүй. Тэг яг шууд тулж харьцахгүй ч гэсэн тодорхой хэмжээний ингээл анзаараад хараад хаа гээл ингээл яхад энэ хүүхдийн лиг дээр жуниор клуб лиг дээр бол амар тийм чөлөөтэй нээлт болчих. За юу сайн уу? Юу энэ сайн сарай юу? Тий. Та чи нөгөө нэг энийг санаачлаад ингэсэн нөгөө баярлалаа. Бүр яг тийм. Нүүрмгэн тий. Амар нүүрмгэн. Тэгэл нөгөө сошиал ертөнц төр бүжиглэх тэгэл амар актив байгаа. Тэгэл энгүүтэл тэгэл баярсан шүү. Ийм юм гэж бохож зүгээр. Яг тэгж байгаа байхгүй. Тэгээ амар хөөрхөн тэгээд ээж амнар нь ч гэсэн баярлаа гэл. Тэгээ нэг appreciation гэдэг гайнаа нэг тэр зүйлүүд нэг талархаж байгаа тэр зүйлүүд нэг гоё байдаг. Залуучууд төр бол харьцангуй яг одоо энэ хүүхдүүдийг бодох юм бол арай нөгөө нэг за би за тэнэ багтаа дуурах уу болох уу тий. За тэгэл уурчгаар ингээд яач болов гэл ингээд жоохон бие барьсан тэгсэн мөртлөө ингээд яг миний энэ орчинд халдахгүй юм шиг ингээд гэхдээ чөлөөт. Гэтэ одоо харж байгаа байдал нь ерөө их чөлөөтэй болцсон байл. Ур чадрууд гэх юм бол супер тийм энэ уян хатан байдал руу их тийм өрөвдөг болцсон байл. Одоо бол эдгээр чинь ингээд яг сахилгах бат багийн тоглолт тэгээд дээрэс нь би яг энэ позишнд ингэж тоглох уу би холбогч уу юу гэдэг өөр их өөрөөрөө мэдчихэж байгаа. Багийн би хэн бэ гэдгийг мэдчихэж байгаа. Тэгэхээр ингээд яг ажлын байран дээр гараад ирэхлээр би яг тэрэн штэй гэдэг. Тэр зүйлүүдийг сураад эхэлчих واخ. Спортын нэг агуу зүйл чинь тийм тэр шин. Тэгэхээр ерөнхий боловсролын залуучууд хүүхдүүд бол амар тийм амар тийм их тийм чөлөөтэй хэлжилээ. Оюутнууд маань бол яг зүгээр мэдээж одоо яг нөгөө их олон төрлийн юм руу ингэж байгаа болохоор ингээд би тэгчүүл яг санаа зовоодч байгаа тийм. Гэтэ харьцан гайгүй болж байна. Ер нь ихтэй олон төрлийн юм руу фокуслах нь зөв юм уу? Буруу. Гэтэ би тэрийг буруу гэж боддог байсан. Гэтэ зөв юм бэл. Яаж? Би ингээд яг миний би өөрийгөө ерөөсөө түрүү нөгөө нэг дараад нэлийг хэлсэн шүү дээ. Яг тэр чинь орж ирсэн дараг. Зам оруулж ирсэн. Оруулж ирлээ. Дээрээс нисчээсийг оруулаад ирлээ. Powered by Mongolia Talent Network, we focus on you. Би одоо энэ Адам Грантын дахин бод гэдэг ном уншиж байгаа байхгүй. Яг ер нь мараа уншаад дууссан л та. Гэхдээ тэрийг нэг дуусгахаас хайран санагдаа дахиж авч ухаж төнгөчөөд ингээд нэг номоос салж өгдөг нэг тийм яг миний амьдралыг өөрчилж байгаа ингээ Адам Грант гэх философч Wharton их сургуулийн бизнесийн ухааны доктор профессор. Гэтэ ингээ философ гэдэг ном бичсэн.
дахин бод гэдэг ном дээр би өөрийгөө яг ойлгохгүй байгаад яагаад би энэ их олон төслүүд рүү, энэ их олон санаанууд руу, энэ их олон мөрөөдөл рүү ингээд яваад байгаа юм бэ. Тэгээ ерөөсөө юмд ингээд төвлөрч чадахгүй ч юм уу те. Ингээл. Энийг чимээр манай одоо нөгөө ажлынхан бол ингээд сарчлаа та баг ингээд өдөр болгон үрж ял тэгээ өөр нэг санаат орж ингээл. Яг хэлнэ гэхэд амар хэцүү юм аа гэд. Тэгээ би чи ингээд тэрнээс нь ингээд өдөр болгоно подкастаа сонсон тэг ингээд. Тэгээ энэ өөрөө ингээд тархины багтаамж болон тархины энэ үйл ажиллагааг бол ингээд байнгын ингэж хөгжүүлждэг шатар шиг. Байнгын бодулждаг. Байнгын ингээс одоо судлах хүнд суралцдаг. Дээрээс нь суралцаад ингээд яваад байгаа. Ийм асуудал бангууд ч ингээд олон талын ингээд мэдээлэлтэй гэж ярихаас илүүтэйгээр мэдээлэлтэй болчдөг. Тэгээ тэрийг яг судлаад гүн явуулах юм бол нөгөө судлаачдаар нь ч юм уу үгүй бол судалгаа яадаг хүмүүсээр нь судлуулад тэгээд энэчнээс нь авчирж ирж ингээд зоож жогоод энэ зөв юм байна гэдэг энийг сууж авдаг. Тэгэхээр ингээд цаг үе өөрөө энэ нөгөө олон төрлийн ингээд ID-нэр дуу гэж ийм их нөгөө мэдээллийн нэрэн зүүн дээр та бидний бөмбөгдөж байгаа тохиолдолд тэнцэнээс ингээд мянган санаа авахад аль нэг нь шүүрж авахаас урах болчихдог. Тэгэхгүй бол мянгуулыг нь өөр ингэж чадахгүй л. Гэтэ нэгийг аваад эн чинь фейл чинь бол яах вэ? Тэгэхээр ингээд богино хугацааны, дунд хугацааны, урт хугацааны гэдэг ийм төслүүдийг гаргаад энэ дээрээ ингээд төвлөрөөд хурдан хаагаад явах хэрэгтэй. Short term төслүүд аваад болохгүй бол хаагаад, mid term-уудаа жоох явуулж байгаа болохгүй бол хаагаад, long term дээр явж илэг. Цаг нь болоогүй юм шиг. Тэгэхээр ингээд олон төслүүдийг, олон санаануудыг ерөөсөө ингэж 3 ангилж хуваагаад хийх нь хамгийн зөв юм шиг л. Тэгж би ингэж ер нь нөгөө системтэйгээр ингэж бүх юмудаа ангилж гэж хэлж явж байгаа. Тэр нь өөрөө миний энэ дархийг ингэ системлж өгч байгаа. Тэр зүйл юм. Тэгэхээр бол энэ бол буруу зүйл биш. Тийм. Энэ дээр бол яаж өөрийгөө яг энэтэй адилхан ингэж хуваарлж ангилах вэ? Схемчлэх үү, баланслах уу тий. Тэр юм билээ. Тэрнээс тэр номон дээр бол яг тэрийг бол ингээд гаргаж ирээд би өөрийгөө олон жил ойлгохгүй. Би ингээд энэ доктортой биш хүн юм болов гэж бодчихсон. Би ерөөсөө яагаад ингээд нэг юм дөрөөсөө ингээд ерөөсөө доктортой биш юм та ингээд сониуч хүмүүсийн тодорхойлт. Ерөөсөө сониуч байна тий. Сониуч. Тэгэхээр хүн болгон хаашаа ч явсан, юу ч үзсэн, юу ч харсан сониучлах хэрэгтэй. Би одоо энэ ширээг хараад энэ гоё ширээ байна. За энийг ингэж хийгээд ингээд бас гоё юм байна. Ингээд бас нэг ингээд бодлоод орж ирээ. Тий, тэгэл ингээд барьж үцэл байна. Ерөөсөө ингээд нэг тийм сониуч санал хүнийг илүү олон зүйл рүү төтгөж өгдөг. Илүү олон зүйлийг ингэж хийх сэтлийг өгдөг. Ингээ мөрөөдөл явуудах юм мөрөөдөл явууд. Мөрөөдлөө харин би нэг алхам ойртуулахын тулд хийх хэрэгтэй болж байна. Схемтэй хар тий. Тий. Адам Грант дахин бод. Тэгээд дээрээс нь originals гэдэг байгаа. Тэгээд энийг яг нөө зөв цагтаа зөв номоо олж аавна гэдэг. Одоо зөв resource тий. Тэр бас нэг айхтар гоё юм байгаа юм шиг байлаа. Амар. Наадах би ботсч нэрэ. Яг зөв цагтаа би яагаад тэгээ энэ залуу бол тийм хөгшин биш үү? 45 таануудаа. Тэгээд яг энэ philosophical энэ юм дээр бол ингээд гайхамшигтай бишрэгдэж байгаа. Тэрний энэ гаргаж байгаа үндсийг дээрээс нь яг намайг одоо би өөрийгөө бүтэн тэр ном руу оруулангуудаа өөрийгөө олж мэдээд байгаа байхгүй юу? Өөрийгөө таниад нь шүү дээ. Тэр хүн бол яг ингээд яг тухайн цаг үедээ өөрийгөө таних тэр номыг олоод авах юм бол амар ёо. Юу за гэхээр л гин хайшаа зүгээр амар гоё хийж байгаа зүйлүүд дээр амар тийм ойлгомжтой болчихсон юм. Багаагаар ойлгол яваад. Ингээд суралцаал яваад. Сураал яваад. Сонирхолтой. Одоо би миний хувьд одоо бид нар ер нь дараагийн төгсөх тийшээ хандж байна юм шиг. Тэгээд Inset гэдэг сургуулийн талаараас асуумаар байна. Энэ хэд онд явсан юм бэ? Inset чинь бас executive program айгу хүчтэй програм байдаг. Тэгээд энэ юугаар амар алдартай вэ гэхээр энэ community base-ээр амар алдартай. Тэгээд манаас Метад Сингапурт ажилладаг эмэгтэй манаас Inset-ийг төгссөн байдیں۔ MBA хийжсэн. Тэгээд Powered by Mongolia Talent Network. We focus on you. Та Сингапурт нь байсан уу? Хэр удаан хугацааны програм байд юм. Тэр чинь ингээд 6 weeks ингээд амар short mort байт юм байна. Бага. Short ч байгаа, mid ч байгаа, long ч байгаа. Тийм ээ.
Одоо яг над шиг ингээд ерөн энэ ажлын байранд гарцсан. Өөрийгөө хөгжүүлэх тийм сонирхолтой. Цаг хугацаа маш бага. Тийм хүмүүсийг бол яг ингээд энэ YPO гэдэг манай энэ нэг дэлхийн Young Presidents Organization гэж байгуулга байдаг. Тийм тийм. Тэрний шугамар ингээд. Гэтэ тэр нь өөрөө бас нэг жалгуур үзүүлэлттэй байдаг. Ингээд тэрний шугамар яваад зөвхөн YPO тийм хүмүүс яваад суралцаад одоо явдаг. Ингээд би юу хүсэж ирсэн бэ гэхээр North America Тэншээ бол ингээ Харвард руу бол дэлхийд тэр чигээр очино. Дээрээс нь төлхөө Америк тал руугаа based. Гол Middle East, Европоос хүмүүс ирдэг. Аз гингүүт Southeast Asia гингүүт ч ингээд Asia Pacific region-ууд дээр restate хийдэг, хэрэгжүүлдэг. Тэр хүмүүс. Тэнгүүд ингээд хоёр континентийн хүмүүс рүү би чиглэсэн. Зөв тактикт нэг тийм. Тэнгүүд би илүү нөгөө нэг өөрийнхөө хүрээллийг ойртуулсан. Энэ сяд руу. Тэгээд яг энэ дээрээс Америкийн төлхөө нөгөө кейсүүдийг тэнцээ Америк бол North American кейсүүдийг яриад тийшээ болохоор илүү Southeast Asia, Asia болон дээрээс нь энэ нөгөө Хятад, Хонконг дээрээс Сингапурын том кейсүүдгээд ерөнхий нөгөө нэг дэлхийн кейсийг илүүлэх байсан. Тэнгүү тэр кейсэн дээр нэг take away байсан нэг зүйл нь юу гэхээр би эдийн засгаар сурсан ч гэсэн би яг эдийн засгийг яг энэ сядлж сурсан юм байна гэж ойлгосон. Эдийн засаг болон бизнесийг яг юун дээр тулгуурлаж хийх ёстой вэ гэсэн яг ингээд хүн дээр тулгуурлаж хийх ёстой байсан байхгүй. Яг ямар бүлгийн хүмүүсээр тулгуурлаж хийх ёстой байсан бэ гэсэн. Ерөөсөө энэ хүн ам зүйн бүтцийг харж иж залуу байна уу, хөгшин байна уу, дундаж нас байна уу гэд ингээд энэ тэр улсын хорны median age гэж байдаг. Дундаж наслт биш шүү. Дундаж залуу нас гэдэг энэ зүйлийг харах хэрэгтэй. Тэгэхээр манайх бол 27.1. Энэ тэг 28. Тэгэнгүүт хөгширж байгаа улс орны тунд аль улс орж ийн орж байгаа. Солонгос, Япон тий. За Солонгос, Япон, Хятад гэвд одоо тийм нэг хүүхдийн бодлоос болсон тий. За нэг хүүхдийн бодлоос болоод. Тэгэнгүүт миний одоо яг санаж байгаагаар буруу гэж магадгүй шүү. Япон бол 49. Солонгос 45. Хятад 32. Тэнгүүд энэ юуны илрэл байна гэхээр эдийн засгийн эргэлтэнд орохгүй болоод эхэлж байгаа. Эдийн засгийн цусны эргэлт байхгүй. Удааширч. Буцаад ингээл тэгээд энэ бизнесийн ертөнцийн нь юу үүсэж байна гэхээр trap үүсэж байна. Гацалт. Success rule байхгүй болж эхэлж байна. Тэр бизнесийг авч явах success байгаа ч гэсэн орчин үеийн яг одоогийн залуучууд тэр ээж аавын эрхэлж байгаа уламжлалт солонгос хоолыг өргөжүүлж явах сонирхолтой болчиход. За жишээ нь. Тэгэнгүүт тэр Японд жишээ нь 70 настай хоёр эмээ өвөө сүүшиний газар ажиллаж байхад хүүн бол тэнцээ рок бандтай явж штт. Юу гэж очиж тэнцээ сүүши суугаад. Гэт авгүй бол тэр successor байхгүй, хинч байхгүй. Энийг яах вэ гэд зархаад хайрн яах вэ гэд тэгэнгүүт яг тэрэн дээр тулгуурласан бизнесүүд бий болж байна. За ингээд харангууд бизнес сүрлсэн гэдэг нь ямар бизнес гэсэн үг вэ? Би тэрийг хэлэхгүй чамд. Бас. Яг тэрийг хэлүүлмээ. Яг тэр миний одоо хийх бизнесийн яг тэгэхээр танах хийч магадгүй учраас би тэр мос. Окей, nice. Тэ чи хурж ажиллаж болно шүү. Тэгэхээр одоо яг ингээд демографик төр суурилсан бизнес хийх нь юу гэхээр Африк жишээ нь 28 тийм ээ. Африк төрөлдөг. Primary school гэдэг баг сургуулиуд битүү байна. Залуу хүүхдүүд төрөлдөх болохоор. Хятад харин нөгөө талаараа баг сургуулиуд хаагдчих. Тийм ээ. Энэ итгэд харин жил болгон сая дундаж давхраг дундаж орлоготой иргэд бий болж байна. Тун удахгүй 18 сая дундаж давхаргын middle class энэ итгэгчүүд бий болно гэсэн. Тэгэхээр яг хэрэглээ гэсэн. Тэгэхээр бид нар өнөөдөр яг энэ ч байгаа энэ Walt-ийн коктейлийг савлаад бараг маркетинг хийхгүйгээр
аваач зарж болж байгаа байхгүй. Эрэлтэн байна. Хэрэглэн байна. Тийм. Эрэлтийг нь болохоор юу гэхээр нэвтрүүлээд болно шүү дээ. Тийм. Тэгэхээр бид нар ингээд ерөөсөө хүн ам зүй демографикаа харж бизнес хийх хэрэгтэй байна залуучуудаа. Тэгэхээр дан ганц энэ хорвоо ертөнц чинь өнөөдөр энэ эдийн засгийн хөндийн төв ерөөсөө east руу чиглэж байгаа юм байна. From west to east манайх руу гэсэн шүү дээ. Наад руу. Яагаад тэгэхээр Африк энэтхэг хятад нийлээд нийтээ 5 тэрбум амт. Энэ том хэмжээний зах зээлийг өнөөдөр Монгол улс энэ залуучууд бид нэр өнөөдөр одоо ашиглах хэрэгтэй болж гарч байгаа байхгүй. Тэгэхээр гадагшаа гар гэдэг нь ямар л юм бэ? Дотооддоо төгрөгөөр үйлдвэрлээд гадагшаага валютаар экспортлол. Энэ нүүрс байх шаардлага байхгүй. Too political байна. Хэд их улс төр орцсон, хэд их улс төрчдийн бизнес болцсон. Улсын орныг залгиддаг бизнес болцсон те. Өнөөдөр манайд нь бол хүртээлгүй гэсэн. Тэгэхээр бид нар энэ нөгөө нэг тархины багтаамжаа одоо тархины чадамжаа ашиглаад энэ солонгос руу Японд руу гарах хэрэгтэй. Хятад руу үзэлт те. Сорилт. Үгүй бол энэ рүү очилт. Яа тийм болно шүү дээ. За Африк арай жоохон айгаад иж байгдаг те. Гэтэ why not? А тэнгууд манад болохоор өнөөдөр юу гэхээр яг үндсэндээ бид нар бол яг одоогийн байдлаар эдийн засгийн хувьд бол хамгийн чихэрлэг үе дээр байна. 27.1. А тэнгууд одоо биш бол хизээч биш. Тэнгууд дийлэнхийн Норт Америкийн улсууд дундаж давхрах гэж байхаа ойлоод 70, 60, 80 жил, 200 жил баян ядуугийн ялгаа холдоод нөгөө мэдлэгтэй боловсролтой энэ улсын хорныг авч явдаг, тижээдэг энэ дундаж давхрах класс англи байхгүй болонгууд ингээд боолын ажлыг нь ардууд нь хийгээд цагийн нэг $5 ажил дээшээга цагаан захтай ажлуудыг нь болохоор гадныхан урж ирж игээд цагийн $5,000 ажил хийгээд ингээд байгаа улсууд чинь Индонез байна, Таиланд байна, бид нар байна. Гэхдээ одоо харангуйтал боолын ажил энэ нөгөө нэг хөлийн чин бариад байгаа бүгд л одоо Таиланд руу нөхдүүд байгаа шүү дээ. Цагаан захта тэр өндөр одоо цалин авч байгаа ажлуудын бол яг үндсэндээ бол гадаа хийж дээ. Тэгэхээр энэ нөгөө нэг дундаж давхрыг бид нар хэдүүлээ одоо байхгүй болгож болохгүй. Энийг бий болгохын тулд боловсрол. Энийг бий болгохын тулд хэдүүлээ одоо гуруулаа байд юм уу, бусад өөр хүмүүс байд юм гээд хүн болго ингээд залуучуудыг хүмүүсийг энэ боловсролын түвшингийн нэмэх хэрэгтэй, амжиргааг нэмэх хэрэгтэй, хамтдаа одоо юу гэдэг юм баяж хэрэгтэй. Хамтдаа л баяж хэрэгтэй. Тэрнээсээ шууд. Тийм учраас юу гэдэг нэхэр миний зүгээр харж байгаа үндсэг бол би одоо бизнес их перспектив болон энүүдээ бол өөрчилсөн. Тэгэхээр одоо бол мэдээж гадны зах зээл бол хилтэй устдаа авахд бол нэг асуудал биш. Яваад үз, хараад үз, болохоор бол тэ туршаад үз. Тий. Их мөнгө гаргахгүй турш болно шүү. Тэ? Хаана юу нэгдэл харах хэрэгтэй болж тараад шүү дээ. Тэг юун сонирхолтой байгаа гэдэг. Тэгэхээр бид нар яг ингээд хүн ам зүүн асуудлаа мэдчихэж энэ тухайн улс оронд ямар бизнес хийх үү, юу дараад энэ за ийшээгээ ингэчих болж байгаа. Тэр амар энгийн жишээ нь одоо хэрвээ Монголын залуу юм бол те цэцэрлэгч юм уу те удаанд оршин тогтооно шүү дээ. Гэх мэтчлэн бодох нь зүгээр жишээ те. Одоо бүр болохгүй гэж бодож байгаа юм. Тэр за ер нь Японд руу яваад тэр нэг хоёр эмээ өвөөгийн сүүшиний газрыг те. Тэгээ бүр болохгүй бол алиу үзье л да. Худалдаж авч үзье. Үгүй бол ажиллаад үзье. Юу гэдэг заал те. Тэгээ зүгээр нэг тийм яага болохгүй гэж. Сорилт шүү дээ тэр чинь. Би бас нэг подкаст сонсч чад ингээд манай монголчууд амар юм. Одоо ингээд бид нар чинь дотроо ингээд нэг өрсөлдөхгүй юм байна л та. Өрсөлдөөн баг амар баг гинэ. За тэгэл ингээд нөгөө Америк руу ч юм уу те ингээд Хятад руу Хонконг руу гар нөгөө нэг амар их хүн амтай хорон руу гарахад тэнцэж өрсөлдөөн бүр гэж байгаа шүү дээ те. Тэгвэл бид нөгөө тим юмд очиагүй болохоор ингээд одоо гадагшаа гарахад амар хэцүү юм гинэ. зөв таны бодлыг би сонсмоор энэ логик дээр тий. Би сайн ойлгохгүй. Яг юусэн. Монгол дотооддоо ингээд нөгөө тийм өрсөлдөөн баг гэж байна. Одоо юу гэдэг та нэг хилтэй бол ингээд гоцгоорчно шүү дээ. За тэгээд нэг өрсөлдөөн ер нь амар баг гэж байгаа. Тэнгүүд Америкт гарлаа өрсөлдөөн алаан болно те. Олон сая хүн амтаа газар чинь бүр нөгөө нэг жинхэнэ алдчихж дэвшээ гарахгүй бол гарахураад сан байхгүй. Тэгээ тийм өрсөлдөөн донд ингээд монголчууд гадагшаа гараад бизнес хийн утаа гинэ. Та тэрэн дээр таны зүгээр логик байна уу? Яг үнэндээ л байхгүй байна. Гэхдээ
Зүгээр яг одоо орж ирж байгаа юм нь бол амар муухай үг хэлэх гээд нэгтэй энэ үгүйч мэдхгүй зөвж өж модо бурууч байж магад. Өлсөж үзээгүй болсон шүү дээ тэр чинь. Одоо ч өлсөж үзээгүй байхгүй. Хизээж өлсөхгүй шүү дээ монголчууд. Төвгөндөө өлсөж үзээгүй. Ойлгож байна уу? Өрсөлдөөн чинь өлсөхөөс эхэлнэ шүү дээ. Үлэн байж ич хүн өнөөдөр шүү дээ. Эн чинь өнөөдөр юмор дутагдчихэж өнөөдөр дээрэс нь зовжиж өнөөдөр те. Үгүй бол зовлон үзчихэж энэ солонгос будааны өнөөдөр будаагаар хүүхдээ сольж исэн Япон шүү дээ. Оошингийн кино мэднэ шүү дээ те. Үтсэж байгаагүй. Үтсэж байгааг те. Тэгээд ийм амар өгшөн. Тэгэхээр будаагаар өнөөдөр хүүхдээ сольж исэн дайн дажин гачигдал зовлон үтсэн харна. Хэдэн мянгаараа хүүс тэмтрүүлсэн үхэл зовлон үтсэн хүмүүс чинь ингээд жимчи амьдрах орчин гэдэг те ингээд манайх бол газрын дээр баялагтай байна, газрын доор баялагтай байна. Ингээд түгэн дээрээс нь би боддог байхгүй ингээд сая би саяхан зүгээр нэг саяхан түүх нэг яриа. Сая сүүлд нэг жолоочтой таарад тэгэл ярьж ин танаас асууж байгаа байхгүй. Амар энгийн зүйл асууж. За ингээд та ингээд ийм машин барьд юм байна. Та ингээд юм байна. Та нөгөө тэр мөн үг гэл ингээд. За ингээд гэсэн ингээд. Ер нь би нэг асууж үзмээр байгаа. Таны мөрөөдөл юу вэ? Я шууд асууж. Амар сонио. Гэнт те. Надад амар гой санагдсан. Тэгээ ийм хүмүүс ч юм уу одоо ингэдэг хүмүүс ингээд тодорхой хэмжээний одоо юу гэдэг ингээд нийгмийн ийм төвшөнд амьдарч байгаа хүмүүсээ юу мөрөөддөг юм бол гэж би бодоод байгаа. Гэж байгаа. Чи хэдтэй гэсэн чи 84 оны зал. Миний үе залуу. За чи яар юм мөрөөддөг. Гэхдээ би одоо тэгэл одоо хүүхдийн одоо боловсрол тэгэл дээрээс нь гадагшаага явуулах юу гэдэг те тэгэл ингээл олон зүйл миний мөрөдөж байгаа л. Тэгэхэд би яг ингээд мөрөөдлөө ярьж үзэж байгаа байхгүй. Яг нэг сая хоёр дээрсэн. Та бүгдэд ярьсан мөрөөдөл нөгөө спортоор соёнгээр бол ягаад зөвхөн Монгол улсын 3.5 сая хүн өдөр ажиргалтай орлоготой баян шинэлэг амьдрал болохгүй байгаа юм бэ? Чадахгүй байгаа юм бэ? Энэнийг л бий болгохын төлөө явах хэрэгтэй байна хэвэл. Гэддэг энэ зүйлийг би мөрөөдч. Тэгэхийн тулд би өнөөдөр энэ байгаа нийгмийн залуучууд хүүхдүүд боловсралтай бас дахин боловсралтай байгаасаа гэж хүсэж байгаа. Юугээр вэ гэхээр өнөөдөр спортоор ядаж соёныг гэрүүлээ. Тэгжиж би намайг ойлгох юм бэ? Тэгжиж биднийг ойлгох юм бэ? Хүн болгон чинээлэг, хүн болгон баян байгаасаа л гэж хүсэж байна. Тэгэх юм бол өнөөдөр миний мөрөөдөл биелэх юм байна. Тэгэхээр тэрнээс хойш надтай адилхан мөрөөдж байгаа мянган хүмүүс байгаа л баг. Гэхдээ тэр болгон ийм машин унаад ингээд ийм хүмүүс тэр болгон бүгдээрээ тэгж боддгоо шүү. Ягаад тэгэхээр тийм хүмүүсийг юу боддгийг та ямар мөрөөдөлтэй байдгийг мэдмээр байна гэсэн бол тэр болгон бас тийм биш шүү гэдэг бас нэг жоохон зөвтгөж ингээд нэг хэлсэн. Таяр бүр ярьсан юм шүү дээ. Би түр бүр яриад бүр яриа тэгээд ингээд за амжилт төсөө тэгээ ингээд тэгээд бүр амар гоё санагдсан надаа. Тийм байна. Үнэхээр тэр бол өнөөдөр амьдрал гоо. Тэгэхгүй өнөөдөр нийтдээ сая 200 мянган 0-18 настай хүүхэд байгаа шүү дээ. Тэр хүүхдүүдтэй бид нэр өнөөдөр хөрөнгө оруулж чадахгүй. Өнөөдөр манайд бид нар өнгөрцөн байхгүй. Одоо ингээд чи бидний одоо дүүнэр хүүхдүүд л зориулж энэ нийгмийг бүтээх хэрэгтэй байхгүй. Энэ нийгмийг яаж хэвсэл. Тэгээд энэ ч нэ тэгэл хязгааргүй баян болцсон байгаа улс төрчнөл зөндөө байгаа шүү дээ. Хизээч хөдөлмөрлж үзээгүй. Зүгээр нэг даргын цүнх барайл явуулж ирсэн. Тэгэхээр тийм зүйлийг л бити хөдөлмөр гэж андуураарай тий. Бодорой л гэж хүсэж байгаа байхгүй. Тэр зүйл чинь өнөөдөр зүгээр л хөдөлмөрж үзээгүй хөрөнгө байхгүй. Хөрөнгө гэж тооцохдохгүй шүү дээ. Тэгээд тэр зүйлийг ингээд ярангуул чинь ингээд надад амар эвгүй санагдаад. Гэтэ эвгүй юм шиг гисэн бүртлээ ингээд бүр ингээд би шүнжэнгөө бодож байна. Яа. Хатуу юм тий. Тэгэхээр миний мөрөөдөл бол ингээд ийм штэй гэд би ах бай тэгээд 84 онээс алуу байдаг гэж байна. Тэр сонсож байгаа бол тэгээд бас амар үнэхээр гоё мөрөөдөлтэй би ингээд энэ нутаг ус тэгээд миний хүүхдүүдээс гадагшаага явах гээд ингээд бараг Монголд амьдрал байхгүй байна. Гэнгүүт чинь би зүгээрээ үлдээ би сайхан амьдрал эзэнэ гэсэн цагт би болно гэж хэлж байгаа юм.
Тэр хүн өнөөдөр тийм бодолтой явчихсан. Тийм шүү. Өөр хүмүүстэй тэгж хэлж байгаа байхгүй. Тэгж яхад өнөөдөр чи бид нар ч юм уу хааны газар аж аргалтай амьдарч чадсан шүү дээ. Би хаяал явна. Явах боломж байсан. Гэтэ би чадахгүй. Яагаад тэгэхээр энэ ч миний өссөн төрсөн бидний ээж өөх түүх соёлтой түүхтэй болсон байхгүй бид нар чи. Түүх нь Казахстантай адилхан 90 89 92 онд Казахстан гэдэг улс бий болоогүй байхгүй. Тэгэхээр энэ бол нутаг ус гэдэг чинь бол хамгийн чухал. Тэгэхээр хайж авч чадахгүй. Тэгэхээр энэ яаж энийг энэ хүмүүсийг энчээ байгаа энэ нутаг усаа сайжруулах гоё болох уу гэдэг зүйлийг бодох хэрэгтэй байна. Энэ өөрөө тодорхой хэмжээний нөө цээжэл хэлээ Чингисийн Монгол гэхээс илүүтэйгээр тодорхой хэмжээний одоо оруулж байгаа хувь нэмэр юм байна бидний. Тэ. Тэгж боддог. Хоёрын мөрөөдөл юу вэ? Хоёроос асуувал санагдаад. Зүгээр түрүүний Вимагийн хэлсэн point дээр би бол тэгтээ санал нийлэхгүй. Нөгөө монголчууд гараад өршөлтөнд бол за Америкийн нэгдээ өршөлтөхийн тулд бол бид магадгүй хэцүү баг. Тэгтээ зүгээр гадагшаа гараад энэ өршөлтөнд дотор монголчууд чадахгүй байх гэдэг дээр бол масаараа чадахгүй юм аа. Тэгтээ чадж байгаа хүмүүс өндөө байгаа гэж би хэлсэн. Тэгээ зүгээр би бол харахаар манайхан бол тэгээд гаднах өршөлтөн чинь өөрөө тэрний нэг юм 10% авахд л ингээд хангалттай сайн байхаар байгаа байхгүй. Саяны ярьж байгаа магадгүй саяны ярьж байгаа өршөлтөж 100% том энэ нэг арена дээр өршөлтөх магадгүй бас хэцүү байх та. Гэхдээ гараад бол тэр юу өршөлтөн дотор бол манайх л би чадж ийн гэж харсан. Гэтэ яг зүгээр нэг юм штэ. Бид нэр ерөөсө зохион байгуулалттайгаар тоглох хэрэгтэй. Тактик хамтдаа. Одоо түрүүний хэлээд байгаа хүн ам зүгийг харж байгаа л бизнесээ хий гэдэг чинь л өрсөлдөөн багхгүй. Тэгэхгүй болохоор бид нар чинь нөгөө аваачаал өрсөлдөн гээл ингээд юугаач мэдэхгүй судалгаагаа хийхгүй тэр нөгөө нэг улсын орны соёл юуг нь мэдэхгүй хэлийг мэдэхгүй яжгаад өрсөлдөнөө өрсөж чадахгүй нэгэд байгаа асуудал биш байхгүй. Тэгэхээр бүтэн том зах зээлийг би түрүү сайн ингээд ярьчлаа шүү дээ. 5 тэрбум хүн ам дээр хэдүүлээ одоо тоглоё. Заавал тий энэ чи 3 сая дээр ингэж алдцаад ахын оронд үгүй бол алдсах гэж үгүй ч юм байхын оронд. Тэгээ том компаниуд нь бүх бизнесийг нь булаагаад авсан байж шүү дээ. Эрсцээ үлдээхгүй. Хамгийн том гэсэн банкуд нь тэгэл бүх жижиглэнгийн бизнесийг бүгдийг натгцсан байх шээ тий. Тэрийг болгох хэрэгтэй. Тэр дээшээгээ тэр цаашаагаа гадагшаагаа явуулт. Тэрийг би бол одоо зөвхөн 100 эсрэг үзлээ шүү дээ. Тэр шүүмжилдэг би. Болохгүй байхгүй. Яг. За хэдүүлээ дуусах байна. Хэдүүлээ одоо ер нь сүүлийн нэг 2 3 асуулт асуугаад тийм шарк гэсэн. Хэдүүлээ бид хоёроос асуусан. Яриад байсан чинь. За мөрөөдлөө ярьж. Гэтэ би энэ тэнүү шарк чинь хамгийн гол нь бид хоёрыг үндэт зочин учраас үзэгчид хүлээж байгаа юм байгаа. Юмаа дуусгах хэрэгтэй байна. Тэгэхээр ойлголт ямарсан сүултээ хэлээ шүү заа. Заавал. Яг тэр хүүхэд бол мөрөөдөлтөө байх хэвээр. Энэ мөрөөдлөө хуваалцаад вирус шиг тарах хэвээр. Мөрөөдлийн вирусыг бий болгох хэрэгтэй. Асуусан баярлалаа. Сайн гоё мэдрэмж төрж чинь тий. Танаас спешиал англиэр. Тэгээ тэнүү шарк одоо ер нь мэдээж одоо өөрийгөө цэнэглэх хэрэгтэй тий. Энэ ментал нэг саруул биед биш эрүүл биед саруул ухаан оршин гэдэг тий. Энэ үг. Тэгэд энэ яаж өөрийгөө ингэж гоё цэнэглэх вэ? Ямар төрлийн та одоо өөртөө ямар арга хэмжээ авч байна? Ер нь энэ тархиа яаж эмзэгцтэй байлгах чадчихна. Би физиологи ажилласан бас сакс тоглолтголох тий. Хизээч бити хана. Хизээч жаргалтай байх юм бол насан туршдаа жаргалтай байна гэсэн. Гэдэг нь жаргал нэг амсчихаараа тэгэл жаргалчин зовлон болно. Тэгэхээр би хизээч жаргахыг хүсдэг. Миний ад жаргал бол юу гэхээр ажил хийж байгаа нь өөрөө миний ад жаргал байхгүй. Тэгэхээр ингээд яг тэр Харвард дээр байж хахад үзэгчд бас ингэ бодох хэрэгтэй байх тийм. Та эдийн тэтгэвртэй гарах гэдэг энэ зүйл. Тэтгэвртэй гарах чинь өнөөдөр яг тодорхойлч юу юм бэ? Хоёрын үед тэтгэвртэй гарна гэж юу юм? За хоёроос асууя. Минийх бол санхүүгийн хэрэгчлэл бол. За энэ тэтгэвртэй гарч. Тэгэл ерөөсөө тэгээ зогсоол тэгэл болчих юм ба шүү. Тэгэл сайхан аялал явна. Зөв. Окей. Чиний хувьд. Тэтгэвртэй гарах нь чиний хувьд юу юм бэ гэж шүү дээ. Тийм. Үзэгчд бас бодож явах хэрэгтэй байхгүй. Би одоо хөдөлж шүү. Тийм. Одоо сайн үр удамл үлдээх юм уу да тэтгэвртэй гарна гэвэл. Дэн би тэтгэвртэй гарсан л гэж бодъё доо.
Юуны дэлгэр гараад байна. Сайн адууны Одоо мөр үржүүлэг байгаа. Үр удмын юм сайн одоо юу гэдэг нь сагуугийн баттай ч юм уу те. за би очиж. За окей тэр болохоор мөрөөр авч үзээ. Ерөөсөө тойлын хөл бол аав нугаас алдартай байсан. Тэгээд хүүн байж одоо аавынхан амжилтыг эвдэх нь угаасаа тэтэртэй гарах юм байна зөв. Тэгээд сагуугийн баттай ингээл одоо юу гэдэг нь тэр болгоно ингээд хангалуун secure хамгаалагдсан те. Юм байвал одоо би тэтэртэй гарлаа гэж үзмээр байна. Одоо тэгээд хичээжлэн залууны. Тэтгэврт гарахад насаар тооцоог байгаа юу? Гөө. Та нэрээ насаар тооцдог. Тэд хүрээд гарнаа гэсэн юм. Биш би тэтгэвртэй ерөөсөө гарахгүй. Миний тэтгэвэр гаралт бол миний ажил өөр. Би тэтгэвртэй гарахтаач ажиллаж байна. Энэ өөрөө миний зүгээр ингээд би тэтгэвртэй гарч байгаа ч гэсэн би тэтгэвртэй гарч байгаагаараа ажиллаа хийгээд тэтгэвртэй гарч байгаа. Тэгэхээр би зэт зогсохгүй. Би аялахтаа өөртөл жаргаж ажиллаа хийж аялдаг. Ажиллаа хийхдээ өөртөл би амарч аялдаг. Нөгөө balance of life гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэрийг бодсон байхгүй. Та нарын тэтгэвртэй гарч байгаа энэ асуудал чи юу вэ гэдэг ингээд хаарууд дээр асууж байгаа. Тэгсэн чинь тэр нэг бараг нэг хэдтэй байсан байна. 60 та ах байсан. Миний тэтгэвртэй гарч би чи одоо тэтгэвртэй баг шүү дээ. Сураал явж байна. Яг одоо тэгээ буцаад та яг таны тэтгэвч чинь яг өдөртмөө тэтгэврийн амьдрал чинь яг юу байгаа гэсэн чинь. Ажлаа яг л тэтгэвртэй баг шүү дээ. Яг ойлгож байна те. Тийм л. Энэ өөрөө ингээд ажиргал passion байгаа зүйлд тэтгэр болох гэдэг. 20-30 оронд нэг үйлдэл амьдралын карьерийн миний хуул бол ингээд бүтэн барилгадаар ингээд бүх төрлийн хүнтэй харьцаж үзээд хүний хийсэн зүйлийг үнэлж үзээ, хайрлаж үзээд ингээд сурсан. Ингээд хөрсийг. Учаас одоо ингээд 30-42 онд юу гэдэг. Бас нэг ингээд төсөл хэрэгжүүлээд ингээд тодорхой хэмжээний залуучуудын нийгэмд өөрийнх нь байр суурийг ингэж бий болгоод ингээд тэнүүн гэдэг юм legacy гэдэг юм уу юу хийж байгаа гэдэг нь ингээд байж л. Одоо дуучин шиг жишээ нь яг зөв. Нөгөө нэг үед байдаг дуучтай адилхан гэдэгтэй адилхан нөгөө нэг спортын хувьд бол миний харж байгаа нэг тийм карьерийн үйлдэл бол энэ байгаа тоххой. Тэрнээс хойшоо яах вэ? Тэнгүүч нөгөө нэг 50 60 70 настай хүмүүс ч тэтгэвртэй гарахгүй. Арай өөр карьер пат руу яваад байгаа юм. Одоо Трампыг харалт. Бизнесээ хийсэн гэсэн political career. Одоо 76 дахь хүн өнөөдөр Make America Great Again MAGA гэл ингээд хэлж. Тэр чинь тэр үний тэтгэвртэй гарч байгаа passion шүү дээ. Энэ улсын орныхын төлөө одоо MBA зориулъя гэдэг нэг. Тэгэхээр миний бодлоор тэтгэвртэй гарах бол ингээд passionтай байгаа зүйлээр ингээд бий болгоод ингээд байнгын хөдөлмөрлж байнгын ингэж ажиллаж явах хэрэгтэй шүү. Тэр нь өөрөө хүнийг эрүүл болгон, залуу болгон, хөгжүүлнэ гэсэн тийм бодолтой юм байна шүү. Тэрнээс яг тэтгэвртэй гаргууд юу ч хийхгүй суугаад аялал ингээд тэр хөшөө шүү. Яг зүгээр шууд аялах бол угаасаа хотлоо. Тэгэхээр заавалчгүй нэг тэтгэврийн project таах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэтгэвртэй гарна гэж хэлэхгүй шүү. Юусе би тэтгэвртэй гараа юу яриад байгаа юм бэ? Нэг тийм. Тэгэхээр зөв. Хой өөрөө үнцэг байна тий. Би Марк Кюбний нэг подкастыг үзэж байхад яг энэ ярьсан. Нөхөр хамгийн анх жоохон нөгөө биллионер болоод юугаа зарахтаа шууд American Airlines-ийн lifetime pass аваад тэгээ ингээд хаашаа хамаагүй аялж болдог. Тим ирэх аваад тэгээ яг тэтгэвртэй гарч ийн гэж өөрөө ойлгосон гэсэн юм. Тэгээ ингээд одоо би юу ч хийхгүй. Тэгээ нөхөр яг тэрийг жил хийж илээ. Тэгээд тийм жил хийгээл заяаж. Ингээл аялал бүх юм хийчихэд гэхдээ тэр буцаад ажиллаж байгаа нь өөрөө ажиллаж байгаа биш. Нэг юм жаргаж тий хараа жаргаж ажилладаг байгаа байхгүй. Жаргаж тэтгэвртэй биш тий жаргаж ажилладаг байхгүй. Тэр өөрийн юм хобби төслүүдээ ингэж гаргаж ирээл тэргүүслээрээ тий. Тэгээ филантроп байж болно, гээд менторлж болно. Үгүй бол одоо миний хийж байгаа ингээд энэ төслүүд нийгмийн юм чинь болохоор impactful investment гэдэг байна. Хиттэй ирээдүйдээ өр нөлөөгөө үзүүлэх investment гэж байна. Ийм impactful business-ийг хийх хэрэгтэй.
Тэнгүүч одоо би entertainment сектор дээр 4DX шинэ кино театраа disrupt хийгээл ингээл тийм юм ингээл тэр entertainment-ийн нэг тийм барилгын одоо disruption болж үүсэж байгаа. За тэнгүүд одоо ингээд social philanthropy гэдэг энэ спортын тесрэлтийг бас яг өсөж байгаа. Ингээд юм тэгдэм байл гадны юмнуудыг оруулж ирэл ингээл тэгэл дахиад өдөнгүүтээ болохгүй болоод ирэнгүүт нь хүүхдийн лиг рүү ороод тэд рүү ороод ингээд тэгэл ингээ ороод харангууд ерөөсөө л энэ чинь улс орны хөгжил чинь өндөр барилга тансаг машин биш зүгээр л ерөөсөө хүн байсан байх гэдэг ойлгож байгаа. Ерөөсөө л хүн. Тэгэхээр ерөөсөө ингээд бүгд боловсралтай болоод бүгд ингээд энэ хүүхдүүд боловсролын төвшин ингээд тий супер байгаас гэж үзэж байна. Тэгэхэд бол нэр өнөдөр хизээч тэр боловсролыг хизээч тэр тархинд байгаа зүйлийг хинч болгож авчихдаг. За тэр үед л хэдүүлээ гарч ирж yes тэгээд тэр хэвээр чадсан шүү гэдэг ингээд. Тэр миний хамгийн том одоо юу болох бах. Одоо legacy дээрэс нь ад жаргал. За илүү зовлон гуниг аяарах уу? Зовлон гуниг. Тийм. Зовлон гуниг. Чи зовлонгоор төгсөх гээд байгаа юм. Шууд л явж байгаа бүгд ажил руу оршоод байна те. Ажиллаж байгаа passion гэх юм. Зовлон гунийг давах чадлууд байна уу? Та стресс менежмент яаж хийж чинь те? Зовлон гунийг тохиолдохгүй юм шиг хэдүүлээ яриад байна л та. Тэгээд бүх юм болоо те. Бүх юм болоо дахиад болно гэдэг байгаа байхгүй. Болохгүй болно гэл те. Ийм юм биш те. Тэгэхээр түрүүн хэлсэнтэй зовлон болгон зовлон гэж тооцогдож чи тэр зовлон гэж зовлон гэж чи үзэх юм бол зовлон. Respect. За тэр зовлон чи өнөөдөр зовлон биш харин solutionтай зүйлээ гэж бодох юм бол бүх асуудал бэрхшээл боломжоос solutionт. Нэгэнт болцсон юмны араа санаа зовох шаардлага байгаа. Тэр mistake гэдэг тэр алдаа болгон өнөөдөр чиний хувьд сургалт واخгүй. Чамаас өөр хинч өнөөдөр алдаагаа хин нэгэнд ярьсан. Яриад тэр зүйлийг би алдсан шүү. Тэгээд чи бити алдаараа гэхэд алдахгүй гэж байхгүй. Яг л өөрөө л хийж өөрөө л алдчихж өнөөдөр хүүхдийг өөрөөр нь алдвал бид нар ч гэсэн өөрсдөө алдаад тэрнээсээ тодорхой хэмжээний сураад сурсан зүйлээ зарим нэг зүйлийг нь мартаад яах вэ гэдгээ нэг дүгнээд дахин шинэ зүйлийг сураад тэ суралцсан явж байгаа. Алдаа болгоноосоо бид нэр шинэ зүйлийг суралцж байгаа байхгүй. Тэгэхээр би өнөөдөр алдахаас айдгүй. Би буруу байхаас айдгүй. Буруу юм хэлжлээгээ би санаа зовдгүй. Мэдхгүй л байсан. Мэдхгүй харин намайг зөвдөгч байгаа хүн дээр би бол маа энэ чинь нэрээ тиймш би яагаад гэж бодоогүй юм бэ гэд тэр үедээ амар тийм сонин мэдрэмж төрдөг ч гэсэн амар тийм нэрээ өстө нэрээ ямар мяа гарвэ би яагаад би ингэж төрүүлээд хэлчихвэ гэж тийм мэдрэмж төрдөг ч гэсэн тэр мэдрэмж супер сонсогч болгож хувирхдаг юм бэл. Сонсож жагаад хамгийн зөв хариултыг чи хэлнэ шүү дээ. Тэгэхээр одоо үед бол сонсогч бол ховор баг. Гэтэ би бол ингээд дээрээ маш олон авгах нартай болохоор хамт ингээд бизнес дээр очсон учраас хамгийн их сонсох ёстой, хамгийн их зэмлүүлэх ёстой, хамгийн их амьд мишок байх ёстой. Тэр бол зөв хүний зовлон биш харин амар том амьдралын сургалт. Та бүр майндсетээ тэгээд тавьсан байна те. Тийм учраас энийг ингэ даваад байна те. Гэхдээ эн чин одоо нэг юм кейс үүдэн шүү дээ. Эрэгтэй хүүхдийг аав нар өгөөсөх тусам эрэгтэй хүүхд бүр шалчиж өгнө. Хамгийн амар. Бүр илүү хүнд тусна. Эмэгтэй хүүхдээс илүү. Ялангуяа аав нар. Яг тэр зүйлийг л өнөөдөр даваа туулаад гараад ирчих юм бол эрэгтэй хүүхд агуу бол яг аав нар ингээ баланслчих юм бол эрэгтэй хүүхд амар амархан хөгжинэ. Тэгэхээр бид нар бол ингээ дандаа ингээ жишгтүүлж ирсэн үеийнхэн баг. Одоо бол би хүүхдээ яаж өсгөж байгаа гэхээр ингээ ерөөс ингээ хөгжүүлж тэгээ ярьж харилцаж ингээд унах үед нь унгаана. Өчигдөр харж унамжлаа шүү дээ. Яг унж.
Тэгсэн үү. Чи өөрийгөө цэвэрлэх юм бол яг та чи өнөөдөр манай хүүхд өнөөдөр юу гэдэг супермаркетд ороод хизээч уулаад энийг авъя гэж уулаа хашгирдаггүй. Авъя гингүүт нь мөнгө чинь байгаа юм. Би мөнгө аваагүй танаас бараг зээлч гэж. Окей, очиж байгаа тэгвэл чи хөдөлмөр хийж өрөөгөө цэвэрлээд ороо ураагаад тэгээд тоглоомодоо хураач. Сайн байна. Тэгээд нөгөө хадгаламж гэх юм уу жижиг яг бодит байдлаар би албаар мөнгө гэж. Зовлуулж. Гэт ингээд багаас нь мөнгөний үн чинийг ингээд мэдүүлээд би ч гэсэн өөрөө ингээд 12 тоо байхдаа ажиллаж үзсэн байхгүй. Хийж болохгүй л даа юм. Гэхдээ бид яагаад ч нөгөө орсуудаа нэлдэг байсан болохоор. Тэгээд хамгийн анхныхан ажлыг хиймсүлгэнд ажиллаад. Тэгээд эхлээд Right-ed гэдэг нэг ажил хийсэн. Right-ed ажиллаад 12-т шүү. 12-т. Амар ууз. Бэнг ууз. Орсчгүй. Би насаа мартсан байхгүй амар. Хамгийн амар. Би шууд high school руу ороод яг ч монголчууд тэр үчи юу гэсэн бэхээр уус Америкийн боловсролын систем манахаас мяазаа гэдгийг үзсэн байхгүй. Бид нар бараг очиод техникийн high school-д ороод бараг үгүй бол calculus эднэр бодоод явчихна гэдэг тэр сэтгүүрээ аваачаад яаж хийж байгаа манай ах намайг аваачаад оруулсан. Тэгээ би яг тэнцээ очиод 10 өнөөдөр 2-3 та хүүхэд тэнцээ 14 15 та хүүхдүүдтэй байгаад би насаа мартсан. Машин бариад ирээд үгүй гайхаад 16 та машин байлаа шүү дээ. 16 та ажил хийж болдог. Тэгээд би ингээ манай найз нар тэнцээ ажил хийгээд байгаа би гайхаад би ажил хийж үзмээр байна. Машин барьж үзмээр байна. Тэдний хийж байгаа бүх юмыг л үзсэн. Хийгээд нөгөө нэг сэтгхүү чинь тэгээ би насаа мартцсан. Тэгээд яг Right-ed хог зөөж байгаа ингээл ice cream scoop хийж өгч байгаа. Тэгэл тэр амар том хөргөчний ард чинь ундаар refill хийдэг байхгүй юм. Тэгээд тийчээс хаяа нэг уушдаг. Ундааг нь уучаад. Тэгээд тийшээ ороод хамгийн анх би $300 сар ажиллаад тэгээ нэг хослол аваад. Тэгээ хослол аваад би сар ажилласан $300-оор хослол авчаад маргааш нь сургууль руугаа би өмсч яваад тэгээ бүр амар кафег авчихсан. Воо гэлтэй. Тэгээд буцаж ихтэй ирээл сар ажилласан $300 авсан. Ингээл болоо юм уу тий. Энэ материал чинь ингээл кафе авал болоо юм. Юм авцсны дараа шохорч байгаа юм авцсны дараа бол юу ч болоо хувирчтэй. Тэгэхээр би өнөөдөр $1000 болох гэж миний ээж юу боддгийг бол гэдэг энэ зүйлийг ингээд яг тэр шилжилтийн насан дээр өөрөө ингэж ойлгоод тэг яг энэ зүйлийг би хүүхдтэй одоо ингээд ингэж үүсгээд нэг тиймэрхүү нэг мөнгөний үнцнийг багаас нь ерөөсөө жоохон гэлтгүү заах хэрэгтэй бил. Тэр чинь өөр ингээд үлдчихтэй юм бил хүүхдэд. Тэр ингээ мөнгөний үнцэн тэгэл ойрлохгүй хинх байх ингээл цаа чи ингэж болохгүй шүү гэж цамаан байх зүйлийг бас урахгүй ингээд бүх юм ингэж хэвчээ. Ийм байдлаар ингээд хүний үгднээс өөрийнхөө ойлгосон зүйлийг өөрийнхөө одоо сурсан энэ байгаа энэ хамгийн сайн гэдэг чанаруудыг өгөх гэж үзэж байгаа. Муу чанарууд бол нуу шүү дээ. Нэг тиймэрхүү байдлаар л ерөн одоо хийж байгаа. Тэгээд тэр зовлон гэдэг энэ зүйлийг бол зовлон гэдэг юм бол зовлогоор нүддэх бах. Энэ зовлонгийн нэг юм уу ингээд асуудлын цаана бол үргэлжийн мөх бол solution байгаа. Тэгэхээр solution болыг бол шийдэж чадна шийдэх бололцоотой. Тэгэхээр шийдэж болохгүй зүйл гэж үзэж байхгүй. Nothing is impossible гэдэг шүү дээ. Тийм л зүйлийг би боддог. Тэгээд байнгын өөдрөг байх хэрэгтэй. Гэтэ амар нөгөө нэг галзуу өөдрөг гэж ирдэ шээ. Яг бас хит бас тийм буруу юм шиг байгаа. Гэхдээ ингээл юу ч болж ирсэн өөдрөг байгаад гэхдээ нэг сайхан жим хийгээл нэг сайхан Google Sacks тоглоол. Тэгэхэд л ингээл бүх бодол санаа ингээд бүх зэгсэнд орвол. Нэг гүнзгий амьсгаа аваад заацсан. Нэг станаар гэл. Тэгээ буруу одоо ээжтэй ч юм уу аавдаа ч юм уу ууралж ирсэн үгүй бол дүүдэд ч юм уу эхнэрдээ ч юм уу ингээд хүн болгонд уурлаад хэлж ирсэн ч юм уу ингээд яг тэр эмоцороо хүн чинь нөгөө нэг эмоцоор нөгөө шийдвэр гаргадаг амт болж таардаг байхгүй. Тэгэхээр тэр зүйлийг ингээд жоохон татаад ингээд эмоцоо гаргахгүйгээр эмоцийн шийдвэрүүдийг гаргаж болохгүй юм шиг л. Тэрийг л жоохон татаж сурч байгаа. Powered by Mongolia Talent Network. We focus on you. Тэнэ ах яг асуухад яг бодлоо. Ойрын 5 жил ер нь би мөрөөдөл бодог. Тэрнээс өмнө яг юм боломжгүй ч байсан хамаагүй, бүр фантастик байсан хамаагүй, замбраагүй мөрөөдөлтэй яг нэг сансарт нисэх гэдэг шиг тийм мөрөөдөлтэй байжгаад одоо л яг юм ойрын хугацааны стратеги 5 жилийн зүгээр юм логикл бодолтой л яваад байгаа. Тэгэхээр сая яг асуухт нь хүртэл бодоод тийм амар замбраагүй мөрөөдөл бол над дээр одоохондоо орж ирэхгүй байна. Тэгэхээр тэрэн дээр дандаа нэг подкаст орсон зочтой ингээд нэлээх юм бодолоо гаргаад идэгсэн чи өөртөө сая нэрээ юу хэлээ гэж бодлоо. Зүгээр яг миний
түрүү ярьжсэн тэтгэврт гарах гэдгийг бол би олон янзаар ярьж байгаагаас санхүүгийн эрхчлөө гэдэг нь өөрөө мөнгөн дээр уягдсан биш. Хүссэн цагтаа хүссэн юм ааж тэрийг би өөрөө яг миний хувьд яг тэтгэврт гарах гэж бодож. Тэнгүүд мөрөөдлийн хувьд бол би зүгээр peace боддог болсон байна гэж зүгээр бодсон. Энэ амар мангар санагдчих магадгүй шүү. Гэтэ би зүгээр 50 орчинд Монголдоо ийм үр дүнтэй юм хийх хэмжээнд цухтаад явъя гэж явах боломж зөндөө гарч байгаа. Та түрүүний гараад явах боломжууд зөндөө байсан. Одоо Бямбач гэсэн Австралид байсан. Би тэндээ үлдэх бүрэн боломж байсан. Тэгээ явахгүй байгаадаа яг энэ Монголын энэ одоо юм болохгүй байгаа энэ бүх юмд улс төрөөр реализейшн нөлөө гарахгүй. Гэхдээ яг бизнесийн чиглэлээрээ ийм юу их нөлөөллийн бизнес хөрөнгө оруулалт хийх. Босгох. Хөрөнгө оруулалт босгох гэж бодож байгаа. Яг зүгээр яг бизнесийн мөрөөдөл дээр бол ойрын хугацаанд зүгээр бодож ирсэн юм. Fortune 500 top 500-ийн нэгнийх нь CEO болох гэдэг яг бизнесийн мөрөөдөл. Гэхдээ сая яг тантай яг гоё яриад яасан чинь яг хөөний мөрөөдөл маань бүр хайцсан юм бэ. Бүр ингээд өдөр тутмын ажил дотор явсаар хагаад ажлын мөрөөдөл байгаа л гэдэг яг хөөний мөрөөдлийг үнэлэхэд өчүүхэн жоохон л гарч ирж байна сайн их дээр. Харин одоо нэг замбраагүй гэдэг дээр замбраагүй гэхээс илүүтэйгээр нөгөө хязгааргүй гэдгээр солилцуул байлаа. Бас яг. Тэгэхээр ч нөгөө замбраагүй өнгөч нь болохоор мөрөөдөл болгон мэдээж хязгааргүй байгаа тийм. Гэтэ замбраатай сектортай тэгэхээр тэрийг амар гоё хязгааргүй зүгээр. Одоо солиотой мөрөөдөх хэрэгтэй болж тарж байгаа хөх. Тэгэхээр хүүхэд болгон яг ингээд солиотой мөрөөдөх хэрэгтэй болж тарж байгаа. За миний мөрөөдөл юм бол би Монголыг яг залуучуудтайгаа нийлээд ингээд яг хамтдаа сэтгэхүйтэй. Тэгээд энэ Central Hub болоосаа гэж амар хүсдэг. Тэгсэн мөртлөө ингээд хэдүүлээ 3 саяулахнаа тий. 3 саяулахнаа ингээд түрүүний таны тэр Harvard-д очдог ингээд 100 реалтер ном хаялцдаг тий. 30 тийм залуучуудаар ингээд хүрээлжүүл яг үүндээ миний хажууд талд эргээд харсан хүн тийм байхад би өөрөө тийм байхаас өөр аргагүй байхгүй. So би зүгээр яг үүндээ тийм бүр нийтэж тийм хүсэлтэй. Тэгээ ерөөдөө би бол тэрэглэг мөрөөддөг. Тэрний яг нэг хэсэг нь болчихсон тий. За би чадсан юм жишээлбэл яг өөрийнхөө хийж чадах юм аа л хийн тий. Би жишээлбэл одоо юу гэдгийг одоо яг дижитал одоо тэр платформын нэг хэсгийг би яг энүүгээрээ хүргэтэн гэдэг ч юм уу тий. Яг үүндээ битэрийн хийж байгаа энэ подкаст ч гэсэн тодорхой хэмжээнд нөлөөлж байгаа гэж би одоо бодож явдаг шүү дээ. Тэгэхээр энээс л эхлэх бах. Тэгэл энийг гоё Central Hub болол тий. Монгол руу аялж үзэх гэж олон орноос хүмүүс ирж ном аялдах гэж Монголд ирж байна. Тийм. Яг одоо ингээд хоёрыг хийж байгаа ингээд подкаст өөрөө ингээд хийх гэж байгаа бодож байгаа энэ хүүхд залуучуудад бас хийх ёстой юм байна ч юм уу те хийж болох юм байна гэдэг энэ алхмыг өгч байгаа байхгүй. Болж ийн хийж ийн хэдүүлээ ярилцж ийн олон подкастууд гараад ирэглээ тий. Тэгээ олон хүмүүс олон хүүхдүүд салбарын нөгөө нэг чиглэлийн энэ байгаа одоо мэдээллүүдийг шеэрлж авах хэрэгтэй байхгүй тий. Тийм шүү. За тэгэнгүүт одоо шууд ингээ хэдүүлээ ингээ мөрөөдөл гэж ярингууд ч Монгол мөрөөдөл гэж юу юм. Би одоо хөтлөгч болчихлоо шүү. Монгол мөрөөдөл гэж юм яриад байгаа юм шүү. Сайн бараг бямбаг би бол Монгол мөрөөдөл. Монгол одоо би тэр нөгөө нэг жолоочийн Монгол мөрөөдлийг ярьлаа шүү тий. За ингээд байр орон сууцтай болгох ч юм уу ингээд өгөө зарим хүмүүс нь бол мөрөөдлийг ингээд би iPhone-т болох мөрөөдөлдөг. Ийм амар хүчрхүүн болчихдог байхгүй. Харин одоо энэ юу гэдэг захын оруулууд дээр байгаа хүүхдийн мөрөөдөл палантаж орлого тийм ээ. Халуус тэгээд орон сууцтай болох мөрөөдөл. Гэт ингэвч өнөөдөр 21-р зуун 3.5 сая хүн хамтаа өнөөдөр дотоодын нийт бүтээгдэхүүн дөнгөж хэдүүлээ 15 тий. Тэгэнгүүт чинь нэг хүнд ногдох GDP per person per capita $34,000. Өнөөдөр хизээ ойлгох юм бэхээр $13,000, $15,000 хурж ижил өнөөдөр бид нэр энэ улсыг шал өөр болно шүү дээ. Ийм iPhone мөрөөдөхгүй хэмжээний болох гэдэг байгаа байхгүй. Дийлэнх залуучууд арай гайг болчиход байна. Гэхдээ яг манай дээд үеийн интерес бол байр машин хоёрл мөрөөддөг гэсэн шүү дээ. Яг мөрөөдөл материалистик мөрөөдөл яах гэж явж байгаа. Хамгийн том боловсон альсгүй Австрали руу яах гэж явж байгаа. Өнөөдөр хамгийн сайхан амьдрал хэлбэж мөрөөдөж шүү дээ. Тэр нь юу вэ? Зүгээр л хангалттай орлоготой байх. Тэр монголцоотой шүү дээ. Basic needs. Тий, зүгээр хамгийн энгийн хэрэглээнүүд, хамгийн эренгийн хэрэг. Тэгэхээр Монгол мөрөөдөл гэдэг энэ зүйл ерөөсөө байхгүй болчлоо. Гэдэг би. Тэгэхээр Монгол мөрөөдлийг хэдүүлээ яг энэ зүйл дээр ингээд
хийгээд явах юм бол эсвэл ингээд хараад явах юм бол илүү нөгөө илэрхийлээд явах юм бол мөрөөдөл болгон бол үнцэнтэй. Тэгэхээр хүн болгон хүүхэд болгон мөрөөдлөө буцаад нэг эргэн санах хэрэгтэй болж таарч байгаа тий. Powered by Mongolia Talent Network. We focus on you. За манай подкаст үгээр юу нэ Түн аалаа шүү дээ. Нэг сүүлийн асуулт Тэнүн Шарк ямар позишн дээр тоглолт юм бэ? Саксны баг дээр. Бүх позишн. SFO. SS яг тэгээд ер нь бол power forward дээр. Гэхдээ тэгээд point guard байхгүй бол холбоо. Алфчин. Гүнээрээ тоглооч. Magic Johnson. Бүхиймээ гэдэг. Нөгөө нэг тухайн моментонд тааруулж байгаа л зөвсөөлөн шүү дээ. Дэмждэг багтаа юм. Омега Lakers багаас уус LA дэсэн тэг Kobe fan. Тэ яалч шүү. Тэгтээ одоо гэхдээ Kobe-ийн jersey хийж авч байгаа юм шиг. Тийм дагийн айл баг дэмждэг лээ. Би Miami тий. LeBron-оос болоо. Гүэ бүр Wade вэ. 6 оны нөгөө авраа юу. За ингээ манай NBA talk эхэлж байна. NBA дээр шууд ороо. NBA talk-ыг боддог болох юм шиг. Харин тий. За бид хоёрын урилгыг авч бид хэдийн урилгыг хүлээн авч ирсэн Тэнүн Шаркт маш их баярлалаа. Тэгээд хэдүүлээ сая яриад суугаад тахт бүр яваалаа хараа тий. Тэгээд одоо маш гоё байна. Тэгээд мэдээж н ах хүнээсээ ингээд ийм үгийг сонссон. Үеийн хэлдэг чи хата. Үеийн залуугаас Камерын дээр хөгшөө гэх. Харин тий. Тэгээд камер дээр өшөө гараад ахаа гэж. Маш сонирхолтой. Найзлаа оролцсон гоё. Хоёр найз тааш баярлалаа гэж бодсон. Тийм маш их гоё байлаа шүү. Тэгээд Volt-д маш их баярлалаа. Тэгээд энэ гоё орчингоор бидэдэг бүрдүүлж өгсөнд. Тэгээд Volt маань бас шинэ Transmart-тай хамтраад гоё Visa карт гаргасан байлаа. Мембруудтай зориулсан. Тэр картууд бас олон газруудад хөнгөлөлттэй байдаг юм билээ. Тэгээд та бүхэн бас сонирхчихвэл Volt руу орж иж гоё коктейлүүд бас амсч байлаа шүү тий. Одоо ингээд үлдээ шоудч болоо. Тэгж надаас түн аав. Тий. Тэгээд мэдээч та бүхэн санал сэтгэлээ хуваалцаарай. Тэгээд та бүхний лайк, share маш их чухал байдаг шүү. Тэгээд баярлалаа. Энэ нэрээ 12 сарын 30-нд гарах дугаар. За. Буюу шинэ жилийн дугаар. За бүгдэнд тэгвэл шинэ оны баяр. Шинэ оны баяр юм гэж ярих юм биш тий. Шинэ жилийн тий. 25 оныхан одоо хүсэж байгаа зорилго тэгээд тий мөрөөдөлтөд хүрэх болтугай гэж та. За тэгээ ерөөл бат харшиг болтугай тий. Тэгээд чадхатаараа ярьлаа. Чадхатаараа тэгээд тодорхой хэмжээгээр нь сурсан мэдсэн харсан зүйлүүдэд хуваалцсан хичээдэг. Тэгээд яг болж игэл ингээд юу сурсан байгаа, юу мэдсэн байгаа, үдсэн байгаа хуваалцж ээж ярьж ээж л нөгөө миний яриад байгаа энэ үзэл санааг бол олон ойлгох юм болов гэж боддог байхгүй. Тэгэхээр хэдүүлээ ингээд болж игэл сурсан мэдсэн зүйлээ өөртөө хадгалаад авахгүйгаараа ингээд түгэх хэрэгтэй. Тэгээд яах вэ тэгээд. Гэхдээ нууц юмудаа бол би түрүүн шал хэлсэн шиг. Тэгэхээр ингээд түгэх юмудаа маш сайн түгэх. Бусдаа бол маш сайн хуваалцах хэрэгтэй. Ийм нийгэм лөө ирдсэн байгаа юм шүү дээ. Тэгэхээр ингэж л энэ улсыг орон болон энэ залуучууд болон бид нар хамтдаа өгчих. Хамтдаа өгчих. Энэ гоё ярилцлага өөрөө 25 ондных нь хамгийн том мотивац болоосаа тий. Тэгээд сая яг хэлж байгаагаар чадахгүй гэж бодох юм бол бас чадахгүй. Тэгэхээр чадна гэдэг бодолтойгоор 25 оны бүх юмыг амжилттайгаар бүх маа чадаад дуусгаасаа л гэж эхлүүлцгээе. Дуусгацгаая тий. Тэгээд Адам Грант дахин бод гэдэг номыг унших юм бол Тэнүн Шаркийг ер нь бас бүтэн ойлгоно гэж байна. Тэгэхээр тийм байх нь. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.